сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ орой мэндийг хүргэе. За тэгээд Кристаллигийн косметикийн болроо сонко 2 нь өнөөдрийнхээ зөвлөмжийг өгөхөөр ороод ирсэн байна. За өнөөдрийн пэйжийн маань зарлснаар ямар зөвлөгөө өгөх вэ гэхээр тосон хүчлүүд гэж яг юу вэ? Дээрээс нь серум гэж юу вэ? Серум нарсанд хэрхэн яаж нөлөөлдөг вэ? Яаж энэ серум хийж бүтээж болдог вэ гэдэг талаар ярилцахаар ороод ирсэн байна тийм ээ. Тэгэхээр хүмүүс маань орж ирээ хоёлаа дуугаа шалгачих тий. За бид хоёр ороод ирсэн шүү. Жохон 8-аас гэжсэн жохон хоцроод тэгээ ямаа бэлтэж жагаад хоцроод ороод ирлээ. Тэгээд бид хоёрын дуу болж гин үү? Яриа маань сонсогч байна. Ягаад гэвэл бүгдээрээ хамтдаа серум хийх учраас та хэдэд манаас юмнууд маань маш сайн сонсогдчихвэл болж ивэл бүгдээрээ ямаа хийхэд амар хэлбэр байгаа шүү дээ тий. За манайхан сонсогдчихвэл лайк дараад, лав дараарай. Тэгээ найзуудаа меншн хийсэн байгаах гэж найдаж байна. Тэгээд бүгдээрээ сайн байцгаана уу. Тэгээд өнөөдрийн сэдв бол өөрийнхөө тухайн арьсандаа зориулаад одоо серум гэдэг зүйлийг хэрхэн яаж бүтдэг талаар бит хоёр маань энэ лайва хийхээр бэлдсэн байгаа шүү. Тэгээд өөрийнхөө арьсанд тохирсон серумыг одоо авахыг хүссэн хүн болгон хийж сурахыг хүссэн болгон наашаа суугаарай. Тэгээд бит хоёртай хамт байгаарай. Тэгээд хамтдаа одоо серум хэрхэн яаж бүтгийг хийж сурцгаая. За тэгэхээр ерөнхийдөө бол дуу маань сонсогдож байгаа гэж бодож энэ нөгөө заримдаа нөгөө нэтнээс шалтгаалаад хүмүүс орж ирж нөгөө юм бичгээр тэр нь ингээд дараа нь гарч ирээд асуултууднаас дараа нь гарч ирээд идэм билээ нэтнийхөө хурднаас шалтгаалаад тэгэхээр тэнцээс болоод бас юмнууд маань хүмүүсийн бичсэн юмнууд маань харагдахгүй байж магадгүй. Тэгэхээр хоёлаа ерөнхийдөө ямаа яриад эхэлчихье тий. Тэгээ. За тэгэхээр ерөнхийдөө бид хоёрын одоо хийж байгаа серум маань бол маш олон тоснуудыг ашигласан. Тэгээд тосон хүчлүүдийг агуулсан ийм серумууд хийн. За яагаад тосон хүчил биднэрт хэрэгтэй гэдэм бэ гэхээр бид нар гаднаас тосон хүчлүүдийг хоол ундараа юм уу эсвэл арьсандаа бол тийм онцгой тосон хүчлүүдийг авч явах ёстой байдаг. Гэтэл энийг авч чадахгүй байхаар яадаг вэ гэхээр бидний арьс хуурайшдаг, хогжууддаг, за улмаар ингэж юм төрөхээр улааж захтандаг тийм ээ, эмзэг болдог. Түүнээсээ болоод бид нар хуурайшаад байна гэдээ юм төрхөөд идэг мөртлөө яг бид нар тэр тосон хүчлүүд тэр хэрэгтэй зүйлсээ авч чадахгүй байгаа гэсэн үг. Тэгэхээр энэхүү бичлэг маань яг одоо таны өөрийн маань та хэрвээ хуурай арьстай бол ямар серум танд тохирох вэ? Та тослог арьстай бол ямар серум танд тохирох вэ? Та хэрвээ холимог арьстай бол ямар серум тохирох вэ гэдгийг маш сайн хэлж өгнө. Баахан тоснуудны нэр яваад байгаа шүү дээ тий. Тэгээд зарим нэг юм бит хоёр ярьж байгаа завцтай бол яаж хийдгийм бэ гэдгийг бас хэлж өгөхөөр бэлдсэн байгаа. Дээрэс нь бас ямар референстэй хойлж ирвэл зүгээр байдаг юм бэ гэдгийг хэлж өгөхөөр атсан байгаа. Тэгэхээр бид нэр өнөөдрийнхөө энэ бичлэгээр өөрийнхөө нүгнийхээ арьсанд тийм тосон хүчлүүдтэй гоё серумыг хийж сурах нэ. За тэгэхээр яг серум гэж юу юм бэ? Энэ тосон серумыг яагаад сонгосон? Арьсанд ямар үйлчлэгээ үзүүлдэг талаар санкагч нь хэлж өгнө. За тэгэхээр серум гэдэг сүүлийн үед нэлээд яригддаг болчиход байгаа. Тэгээд шөнийн тосны оронд хэрглэж болдог гэдэг байгаа. Серум маань яг ямар үйлчлэгээтэй вэ гэхээр одоо нарнаас болж бидний арьс гимтсэн бол тэр гимцэн арьсыг маань хамгаалж өгнө. Дээрэс нь арьсыг маш хурдтай одоо сэргээж өгнө. Маш хурдан сэргээн. Тэгээд дээрэс нь хөгшрөлтийн эсрэг гэж байгаа тийм. Хөгшрөлтийн эсрэг. Дээрэс нь арьсыг маш сайн чийгшүүлнэ. Тэгээд дээрэс нь нөхөн төлжүүлнэ. Арьсыг маш гоё толгор тэгээд дотроосоо гоё гэрэлцэн харагдана. Тэгээд өөрийнхөө яг арьс маань өөрийнхөө тэр шим тэжээлийг өгсөн тийм арьс болж харагдана л гэсэн үг шүү дээ тийм ээ. За тэгэхээр яагаад одоо илүү их одоо серум маань хийхэд илүү хялбар байдаг вэ гэд серум маань ерөнхийдөө бол тийм 5 төрөл байдаг. Тэгээ энэ удаа болохоор бит хоёр маань тосон серумны онцлогийг ярих хэрэгтэй байгаа. Тэгээ тосон серум маань яадаг вэ гэхээр ястай байгаа сэнгэ. Ер нь серумын тийм төрөл 5 төрөл гэхээр ямар төрлүүд юм бэ гэж бодож байгаа. Усан сууртай, гелийн сууртай гэх мэт ингээд 5 төрөл байдаг байхгүй. Тэрнээс бит хоёр өнөөдөр тосон сууртай серумаа ярьж байгаа шүү. За тийм тэгээд дөрөв бас постн дээр бит хоёр маань пэйжээрээ дамжуулж хэлсэн те тосон хүчлүүдийн тухай ярьсан. Тосон хүчлүүд маань бидний арьсанд одоо жижээл өгч хуурайшхаас хамгаалт юм байна. За тэгвэл эдгээр тосон хүчлүүд маань гол төлхөө оролцсон серумыг хийгээд байгаа. Тосон серумыг хийгээд байгаа.
За тэгээд гол нь яадаг вэ гэхээр серум маань гэрийн нөхцөлд хийхэд илүү хялбар, дээрээс нь маш сайн үйлчлэгийг үзүүлж чаддаг байгаа. За дээрээс нь хадгалах хугацааны талаар нэлээх ярьдаг шүү дээ, тийм ээ. Энэ серумд маань одоо хадгалах удаан хадгалагч нь тоснууд маань өөрөө удаан хадгалагчтай байдаг учраас удаан хадгалагч орох шаардлагагүй. Нэмэлтээр Е витамин болон Е витаминыг илүү хийж өгснөөрөө тухайн бүтээгдэхүүний хадгалах хугацаа нь уртсаад явах байгаа. Тэгэхээр нэмэлтээр заавалжгүй удаан хадгалагч хийх шаардлагагүй болохоор гэрийн нөхцөлд илүү зөвлөх хэрэгтэй болчиход байгаа. За сайн байцгаана уу. Бид хоёрын дуу сонсогдож байна уу те? Тэгвэл бүгдээрээ лайк дараарай. Тэгээд найзуудаа бас меншн хийгээд яг нөгөө найз нарт чинь бас ийм асуудал байгаа бол тэднийгээ үзүүлэхээр шеэр хийдэг ч юм эсвэл меншн хийгээрэй. Яагадгүй бид нар арсны онцлогтон тохируулж хийх учраас те. За тэгээд дээрэс нь яг би болохоор та бүхэндээ хуурай арсанд зориулсан серум яаж хийх вэ гэдгийг хэлж өгөх гэж. За хуурай арс маань гэдэг маань болохоор арсанд маань хамгийн их тохиромжтой нь болохоор авокадо тос байгаа. Авокадо тос маань энд байж би та нарт харуулъя. За ийм авокадо тос орно. За дараагийн бэлдэх зүйлүүд маань болохоор ийм essential ийм эфирийн тоснууд орно. За орох зүйлсүүдийг нэрлээд явчих. За түрүүний хэлсэн хөшрөлтийн эсрэг Е витамин орно. За тэгээд дээрэс нь жожоба ойл орно. Хуурай арсных тий. За хуурай. Ер нь хуурай арсанд ямар тосноо зүгээр байдаг вэ? Хуурай арсанд coconut тос бидний сайн мэддэг coconut тос. Тэгээд дээрэс нь энэ жожоба ойл, оливын тос, нийт ойл гэдэг эдгээр тоснууд хэрэг болдог. Тэгэхээр бид нэр илүү нэг гараа шууд дэлгүүрээс худалдаад авахд илүү нэг ойрхон гэдэг утгаар нь би бол авокадо тосоор хуурай арсанд илүү тохиромжтой. Авокадо тос нь болохоор яадаг вэ гэхээр арсыг маш сайн чигшил өгдөг, маш сайн чигшлэр хангадаг. Дээрээс нь эрдэс минералуудыг агуулж идэг, өөртөө B1 витаминтэй байдаг, B2 витаминтэй, D витамин агуулсан байж идэг. Тэгээд дээрээс нь энэ тос маань болохоор бүгдээрээ ийм арай баруун өнгөтэй байгааг харж байна тий. Энэ нь болохоор бүх шимт хижээлүүд нь дотор агуулгдсан ямар ч шүүгдэггүй л гэсэн үг. Шүүгдэггүй unrefined тос гэж ярьдаг шүү дээ. Ийм ногоон өнгөтэй тий. Ийм тос байгаа. За яг энэ 500 г энэ нөгөө нэг оливын тос шүү дээ тий. Энийг хийхэд 25 ширхэг оливын тос гинэ авокадо тос энийг хийхэд 25 ширхэг авокадо тос орсон гэд яг нөгөө бичсэн байсан. Тэгээд авокадо тос маань болохоор арсын тэгтлээ актар хурдан шингэхгүй. Яг л хуурай арсанд бол хурдан шингэх юм бол арс маань шууд ууж аваад ахаад хуурайших нөхцөлийг бүрдүүлдэг учраас авокадо тос маань арсан шингэхдээ дунд зэрэг шингэдэг учраас илүү тохиромжтой. Ялангуяа ингээд хавраас зун руу шилжиж байгаа энэ яг шилжилтийн цаг хугацаанд илүү тохиромжтой учраас би энэ удаагийн серум бэлтгэхдээ авокадо тосыг хийхээр төлөвлөсөн. За дээрэс нь миний нөгөө төлөвлөж байгаа тос маань болохоор жожоба ойл. Жожоба тос чинь бас ижиддэг шүү дээ. Жожоба тос маань болохоор А витаминээр илүү баялаг. Дээрэс нь үл орлогдох амин хүчлүүд ихтэй байгаа. За тэгээд дээрэс нь хуурай арсанд илүү тохиромжтой, маш гоё чигшүүллийг удаан барьж өгдөг. Тэгээд арсан шингэхдээ бас дунд зэрэг байдаг. Тийм учраас энэ арсан шингэхдээ дунд зэрэг байдаг карьер буюу зөөвөрлөгчд бидний арсан шимт хижээл өгдөг тоснуудыг сонгосон байгаа. За дээрэс нь эфирийн тоснууд болохоор нэлээд олон эфирийн тоснууд бол хуурай арсанд илүү тохиромжтой байдаг. Би нэрлээд явчих. Тэгээд та нарт байдаг бол миний нэрлснүүдээс аль гэртээ байгаа энэ аваад хэрэглэж болно. Лавандер байж болж гин, сандалвуд байж болж гин, жимрон байж болж гин, жасмин байж болж гин. За тэгээд илүү яг манад байгаагаар нь би болохоор жасминыг сонгоцсон байж байна. Жасмин маань яадаг гэхээр хуурай арсанд илүү тохиромжтой, арсыг маш сайн амрааж тайвшруулж өгдөг. Арсыг маш сайн амрааж тайвшруулж өгдөг. Тэгээд орой арсандаа түрэхэд илүүх нөгөө нэг өөрөөсөө чигээ өгөхөд илүүх нөлөөлж өгдөг. Өөрөөсөө тос чигээ арс маань ингэж өөрөөсөө боловсруулахад илүүх төлхөө үйлчлэгээ үзүүлж өгдөг учраас би бол жасмина хэрэглэнэ. За тэгэхээр яах вэ гэхээр энэ хоёр миний сонгож авсан авокадо тос болон энэ жожоба ойл хоёр тосоо би бол энд
Энэ миний одоо ашиглаж байгаа юм серумны юм сав байна. Тэгээд серумыг ихэвчлэн ийм пипеттэй ингээд туслаар хэрэгэлдэг. Тэгжиж арьсанд маань илүү их одоо нөлөөлөл өгдөг. Тэгээд хүн яг өөрийнхөө арьсанд тохирсноор тусааж хэрэглэнэ. Хэрвээ хуурайч гэсэндээ хит хуурай биш бол ихийг хийх шаардлагагүй. Одоо 9 тусал хэрэгэлдэг. Хит хуурай арьстай хүмүүс 9 тусал хэрэгэлдэг байлаа гэхэд арай бага зэрэг хуурайсан тохиолдолд 7 гэж туслаараа хэрэгэлждэг байгаа. Тэгээд энэ нь илүү туслаар хэрэглэх нь илүү сайн уу мандууга эги сайн уу бүгдээрээ сайн байцгаана уу би хуурай арьсан зориулсан серум хийж үзүүлэх гээд яриад байгаа шүү. Тийм. За тэгэхээр сая хэлсэн те хуурай арьсанд одоо бид нэр авокадо хохобог олж одоо серум их нэ. Тэгэхээр ерөнхийдөө юм тосон суурьтай серумуудыг оройдоо хэрэглүүлэх зүгээр байдаг. Нүрээ цэвэрлсний дараа ингээд арил болох удаан усан суурьтай серумуудыг юм заслуудыг бол өглөөдөө хэрэглэхэд бас их зүгээр байдаг. Тэгээ өдрийн үед бас сэрэх гэж хэрэгэлдэг шүү дээ тийм шүнжэнгөө гоё дижээлэр хангах гэж серум маань арьсны маань нүхийг бүглэхгүйгээр гоё амьсгалуулж өгдөг байгаа тий. Тэгээд авокадо тос маань D амин нэмээр баялаг байж байгаа. Тэгэхээр D амин дэм А амин дэмтэй эдгээр бүтээгдэхүүн маань бас энэ тоснууд дотор маань нөгөө антиоксидант шин чанартай арьс өөрийгөө хамгаалах шин чанарууд илүү баялаг байдаг учраас эдгээр тосыг сонгосон байгаа шүү. E витамин маань ямар үргээр оролцож За байгаа вэ? энэ удаагийн Е витамин маань өмнөх одоо бит хоёрын одоо санал болгож ирсэн Е витаминаас арай өөр. За тэгээ дээрэс нь 118 мг-тай, дээрэс нь арай том савлгаатай юм байгаа. За тэгээд Е витамины гол нөлөө нь болохоор антиоксидант агуулсан байж байгаа арьсыг маш сайн хамгаална. Дээрэс нь хөшөлтийн эсрэг дээрэс нь одоо манай хийх гэж байгаа энэ одоо серум гэж байгаа энэ бүтээгдэхүүний маань хадгалах хугацааг уртсгаж өгдөг даваа талт байгаа. Тэгээд хамгийн гол нь ер нь бол 25-аас дээш насны эмэгтэйчүүд одоо бүсгүйчүүд маань Е витаминыг дотроосоо уугаад арьсандаа хэрэглүүл энэ маань илүү их нөлөөтэй. Арьсны одоо гол өвчлөлтөд байгаа арьсанд илүү шимт хичээлэг өгөөд таны арьсыг одоо өмнөх шигээ илүү залуу тэгээд дээрээс нь шинхэн эрүүл арьстай болоход тусалдаг байгаа Е витамин маань. Тийм учраас одоо бит хоёрын ашиглаж байгаа Е витамин Е витамин байгаа. За эдгээр орно. За тэгвэл одоо бүгдээрээ хэмжээг нь яаж хийх вэ те? За энэ сав маань болохоор 30 мл ордог байхгүй юу? Тэгэхээр энэ хоёрыг 50-50-аар нь авна гэж байгаа. Тэгэхээр би одоо авокадо ойлноос 14 тийм 15-15-ыг авна. Энэ болохоор сав маань 30 г витамин хоёроос бас 1 г. Тэгэхээр 14-14-ыг хийгээд нөгөө 2 г-д нь болохоор нэмэлтүүдэд оруулаад явчихна гэсэн үг. За тийм тэгэхээр бид нэр 30 г серум хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр 14 г хуурай арьсанд бол 14 г авокадо тос 14 г хохобо тос орох нь тий. Тэгээд нэмэлтээр E витамин ороод дээрэс нь бүгдээрээ жасминиферин тос орох нэ. Жасминиферин тос. За тэгэхээр 14 г тосоо хэмжээд хийж чинь тий. За энэ заавалчгүй нөгөө хийхдээ хэмжүүртэй сав ашиглах зөвлөе. За тэгээ хэмжүүртэй сав ашигласнаар манай бүтээгдэхүүн маань яг орцоороо орж өгнө. За энэ бол 14 г-ийн мензүрхтэй сав байгаа. За би энэ савн дотроо хийчихье. За ингээд тосоо харахаар нэлээд өтгөн байгааз хуурай арьсны учраас тэгээ яг авокадоныхын тэр үнэрийг бол тэр чигтээ яг тэр авокадо тосны ямар нэг юм аваагүй яг тэр чигтээ байгаа гэсэн үг. Яа ингээд авокадо ойлчлаа. Яа тэгэхээр энэ нөгөө шин хичээл нь байгаа учраас өнгө нь ингээд баруун өнгөтэй байж идэг. Авцсан нь бол авокадо нарай шинхэн өнгөтэй харагддаг шүү дээ тий. Тийм тос юм уу тийм. За тэгээд дараа нь миний хийх юу бол энэ жожоба ойл. Жожоба ойл би задлж хөө. За тэг. Энэ шинээрээ байна. Жожоба ойл. За маш гоё чигшүүлдэг. За энэ яг Америкаас ирсэн юм Tele-Drama жожоба ойл гэдэг энд байна. За энэ маш тийм лакшери энэ дээрээ чих юм бол маш тийм тансаг ийм тос гээд. За мэдээж бит хоёрын яадаг cruelty free буюу ямар нэгэн амьтан дээр тусаагүй, ямар нэгэн амьтны бүтээгдэхүүн агуулаагүй гэдэг нь бичигтэй байна. За шинээр байгаа учраас би. За сайн уу за Отгон баяр пүүжээ сайн уу? Орой минь. За ингээд серумныхаа эдгээр маань хуурай арьсанд энэ маань маш гоё юм алтан шаргал юм өнгөтэй байдаг. За хуурай арьсанд илүү зориулж байгаа учраас энэ маань арьсан шингэхдээ дунд зэрэг тоснуудыг карьер тоснуудыг сонгож авсан байгаа шүү дээ. Арьсан шингэхдээ ерөнхийдөө дунд зэрэг гэдэг маань бол нэг хурданч нэг удаанч гэсэн үг шүү дээ тий. Дунд зэрэг шингэдэг. За одоо
Яа коконатыг хүмүүс хэрэглэжэл эн чинь шингэхгүй байж тээ гэдэг коконат ч хамгийн удаан шүү дээ тий. Арьсанд хамгийн удаан шингэдэг тоос бол коконат. За энэ хоёроо ингээ холчихно. Холцохоор өнгө нь арай өөр харагдаж байна уу тийм ээ? За одоо энэ ингээд холцсон тасан дээр нэмэлтүүд буюу бидний одоо хамгийн гол чухал хэрэглэх хүн бол Е витаминыг хэрэглэнэ. Е витамин хөгжрөлтийн эсрэг шүү дээ тий. Маш сайн. За энэ дээр 10 туслыг хийчих. Ойролцоогоор 1 грамыг хийн гэсэн. За 1 грамдаа нэг 10-аас 15 тусал байдаг. Тэгээд энэ маань тусалж байхдаа энэний маань гоождөг юм жоохон нөхөн том учраас бид хоёр 10 туслыг хийгээд сонсон. Хоёроос ийм Америкаас оруулж ирсэн. За ийм бас органик амтан дээр яагаад туршилт хийгдээгүй веган нэмий витаминыг 118 мл литртэй тий энэ витамин. За тэгээд кристалл веган косметик маань одоо бүх бүтээгдэхүүнээ 100% Америкаас авчирдаг шүү дээ тий. 2 за 3 4 5 6 7 8 9 10 за 10 за сүүлийнх нь за ингээ 10 төслийг хийчихлээ. За одоо яах вэ? За энэ дээр жасмин хийж өгнө. За жасмин эфирийн тусаа хийж өгнө. За цэцэгний маань сайн оогоогч гоё юм зааж өгчд баярлаа гинэ. За баярлалаа бид хоёр хуурай арсны серум за серумнуудыг юу яаж хийдэг талаар. За энэ дээр би болохоор 10 туслыг хийчих жасминаас. За 1 2 3 4 5 6 7 8 9 10 За ингээд ерөнхийдөө бэлэн болж байгаа тий. Тэгээ заавалчгүй бүтээгдэхүүнээ одоо хангах хэрэгтэй байгаа. За энэ маань ингээ хуурай арьсан тижэл өгөх юм тосон суурьтай серум маань ингээд бэлэн болж байна. За бэлэн бол хэрглэж байхдаа ингэдэг шүү дээ. Хойт хуурай арьстай хүмүүс эхлээд арай ахиухан туслыг хэрглэж агаад хэрглээд одоо арьсанд маань одоо серум маань тасаад ирэхэд нь туслын нь одоо илүү их багасгаад өгчдөг болоо. 9 туслыг хэргэлдэг байсан бол оройдоо 7 туслах хэмжээтэй багасгаад өгчдөг байгаа. Арьсыг маш гоё ингэж зөөлж юм гоё болгож чинь тий. За нөгөө гараа төрхөөгүй гараа харьцуулаад харуулад үзэх үү. Нөгөө гараа юу энэ одоо дөнгөж төрхцэн байгуулгаад за илүү галтаагаад илүү их тийм чигшэлтэй юм гоё харагдчихэв тий. За яагаад энэ маань серумыг илүү их түлхүү ингээд сүүлийн үед одоо тосноос илүү түлхүү яадаг вэ? Энэ өөрөө яг энэ одоо тосон хүчил гэдэг байгаа энэ шимж хижээлтэй тоснуудыг тэр чигээр нь бүтээгдэхүүнээ шингээсэн ямар нэгэн одоо тухайн бүтээгдэхүүнээс бага зэргийг оруулаагүй шууд тэр чигээр шингээсэн байдаг учраас арьсны гүнд үйлчлдэг. Дээрээс нь арьсанд одоо үзүүлэх нөлөө нь ингээд одоо бусад бүтээгдэхүүнийг бодох юм бол арай одоо өөрт мэдэгдэх нь одоо талент хараад мэдэгдэх нь төрөхсний дараа мэдэгдэх нь илүү хурдан байдаг учраас серум илүү одоо хурдан сэргээхэд ашигладаг гэсэн үг. За ингээд савлчих бүгдээрээ. Ийм савндаа савлаад хэдэн туслыг хэрэглэх вүлээ ер нь? За ерөнхийдөө хит хуурай арьстай бол би бол 9 туслыг зөвлөнө. За тэгээд 9 туслыг түрхэж үзчихэд эхнийх өдөр түрхчээд тэр маань арай одоо шингэх нь ингээд тогтцсон ингээд нүүрэн дээр чинь байгаад ах юм бол би 7 хэрэглээрэй гэж зөвлөнө. Эхний ээлжинд ер нь хуурай арьстай хүмүүс эхлээд эхний нэг 7 хоног бол нэг 9 туслыг бол хэрэглэхэд их зүгээр тэгж байгаа туслаа багсгаад арьсаа мэдрээд явчин гэсэн үг. Яаггүй л арьс маань ингээ гоё тос юм аваад ингээ өөрөө ханаад эхэлцдэг. Яг ингээ гоё тэнцвэр нь баланс нь болоод ирдэг. Тэгээ их төрхий дахаар шингээхэ болчдөг хиндээ ихсэн шингээж агаад тэрхээр нь багсгаад эхэлцдэг байгаа тий. Тийм учраас өөрөө энэ маань пипеттэй илүү туслаар хэрэглэхээр сонгоцсон байгаа. Дээрээс нь цав боглоодлоо хийхдээ гэрэлтдэг биш юм да. Намны гэрлээс шууд туслаас хамгаалсан савнд хийгэрэй гэж зөвлөе. За ийм гоё Учираа ногоон өнгөтэй ийм гоё лакшери гэдэг нөгөө тансаг гоё үнэтэй алтан шаргал ийм гоё маш гоё жасмин болсон байна. Жасмин жимсний үнэртэй сингэнжи надад гол хажууд байгаад үнэртэй төцдөг бол тий. Жасмин маш гоё тайвшруулдаг шүү дээ. Жасмин маш гоё тайвшруулдаг. Оройдоо бол төрөхэд бас арьсаа тайвшруулад тэгээд маш гоё амрааж өгдөг тий. Маш зүгээр байдаг. За ингээд хуурай арьсны маань нэг серум маань ингээ бэлэн боллоо. Тэгээд амархан байсан гэж найдаж гин. Тэгээд дараа бүтээгдэхүүнүүдээ ингээ авчаад бичлэгээ гоё хураагаад үзээрэй. Бүгдэнд нь амжилт хүсье. За одоо манай болроо маань холимог арьсан зориулсан тий серумыг хэрхэн яаж бэлтгэдгийг та бүхэнд үзүүлнэ. Тий холимог арьс гэдэг маань ерөнхийдөө юм нөгөө T-зон байгаа штэ тий. За энэ бол миний арьс юу яагаад гэдэг эрүүгээрээ юм гарах гэдэг тий. Солонгос сандаа сайн уу? Баярлалаа. Юм гарах гэдэг тий. За тэгэхээр энэ холимог арьсандаа би яаж хэрэгэлдэг юм бэ гэд илүү тэр талаас нь харж. За би авокадог хэрэгэлдэг. Авокадог хэрэгэлдэг. Бас кастер тусыг хэрэгэлдэг. За энэ
кастрыг байна, авокадог түрүүн та бүхэндээ харуулсан тий. Одоо миний их шиг юм холимог арьстай бол авокадог хэрэгэлдэг, кастрыг хэрэгэлдэг. За тэгээд дээрэс нь би аргон тусыг бас хэрэгэлдэг. Аргон маань одоо ийм пипеттэй ийм байна. За аргон тусыг хуурай арсны серум хийхдээ эдгээр туснууд маань ордог гэсэн. За ингээ авах юм бол ингээд холимог арсанд илүү 100% арган ойл. Эдгээр туснууд маань бол арсын шингэхтэй бол дээрээс нь шар буурцгийн тус ч юм уу. Арсын шингэхтэй дунд зэрэг байдаг. За тэгэхээр арсын шингэхтэй дунд зэрэг болохоор бас тослог руугаа орчих гээд байна тий. Саяны тоснууд адилхан. Тэнгүүд нь яадаг вэ гэхээр арсанд хурдан шингэдэг. Маш тийм усан өнгөтэй, тийм лайт өнгөтэй, тийм гэрэлцсэн өнгөтэй усан үзмийн тосыг холждог. За усан үзмийн тос байж болно. Нөө шилэн бараан болохоор бараа харагдаад байгаа. Яг өөрөө за тэгээд дээрэс нь маш хурдан шингэдэг энэ алманд тосыг, sweet алманд тосыг холдог. За энэ маань бол баргалж юм ус шиг арсанд маш хурдан шингэдэг өнгөгүй яа. Маш гой тунгалан өнгөтэй байдаг тийм ээ. И витамин маш их зөөлрүүлж чигшүүлдэг ийм тос байгаа. Sweet алманд тосыг ашигладаг. За тэгээд яаж ашигладаг вэ гэхээр би энээсээ кастраас 50%, алманд тоснаас 50% хийгээд өөртөө серума бэлтждэг. Эсвэл бол одоо жишээлбэл авокадо тос шүү дээ тий. Авокадо тосноосоо хийгээд тэгээд ийм шингэн усан үзмийн тосноосоо ингэж хийгээд шингэлээд ерөнхийдөө тослогуудаа ингэж хурдан шингэлэг болоо шингэлээд хэрэгжилдэг гэсэн. За ингэж шингэлж хэрэгжилж болдог. Тэгээд дээрэс нь тослог арьстай хүмүүст энэ хоёроосоо одоо бүгдээрээсээ 30 г-ыг хийсэн шүү дээ тий. Энэ савндаа 30 г-ыг хийсэн тий. Тэгэхээр яг энэ 30 г хийхийн тулд яг 14 г яг миний хэлсэн одоо жишээлбэл авокадо тос одоо надад маш их тохирч байгаа тий. Авокадо тоснаас 14 г хийгээд тэгээд би энэ авокадо тосоо энэ алманд тостойгоо холждог бас 14 г хийгээд тэгээд дээрэс нь И витамина 1 г хийгээд тэгээд би бол өнрийн илүү гоё сонгоод жасмин ч юм уу эсвэл бол peppermint хийждэг байгаа. Тэгвэл яг ийм нөгөө нэг холимог арьстай хүмүүст эрүүн дээгүүр нь ч юм уу эсвэл хамрын эсгээр нь жоохон өгчих гээд идэг ч юм уу тийм учраас цайны модыг би бас санал болгомоор нь яадгүй цайны мод маань янз бүрийн юм гарахаас илүү тослогдоод юм гарахаас маш сайн хамгаалж өгдөг байгаа тийм. Тэгээд дээрэс нь манайд бас rose absolute би бас энэ rose absolute гэдэг rose-ийг бас ашиглаад байгаа. За энэ rose гэдэг энэ эфирийн энэ бол rose absolute буюу яг хоогоо тосыг сарнаатай ингээ холиод 5% сарнаатай холиод ингээ зөөлрөлцөн байгаа гэсэн. Яг ийм rose absolute бол ийм нөгөө нэг сарнаан төрлүүд бол маш үнэтэй байдаг. Ерөнхийдөө бол 20-аас 60 долларын хооронд байдаг энэ ийм тоснууд маань бол гэхдээ энийг энэ серумдаа холиод өгчвөл маш таашиг болно. Сарнаа маань өөрөө эмзэг тэгээд одоо тийм нөгөө нэг янз бүрийн юм гарахаар хашаад байдаг тийм арьсанд маш зүгээр байдаг. Чимгээ. Тийм арьсанд маш зүгээр. За дээрээс нь үл орлогох амин хүчлүүд ихтэй байдаг шүү дээ тий. Тийм юу нь бол 500 гаруй нэртэй байдаг. Арай зөөлөн аргаар энэ эфирийн тоснуудаа бодвол маш зөөлөн аргаар гаргаж авсан зөвхөн төрхөж болдог тий. Тэгээд 40 мянган ширхэг юм сарнаанаас 30 мл одоо яг цэвэр тосын одоо юм эфирийн тосыг гаргаж авдаг гэж байгаа байхгүй. 60 мянган ширхэг одоо 60 мянган ширхэг сарнаанаас 1 кг-ыг л гаргаж авдаг. Тэгэхээр энэ сарнаа маань өөрөө юм үнэтэй байхаас аргагүй ийм тос юм. За тэгэхээр миний хэрэгэлдэг бол ийм байна. Ерөнхийдөө сарнаа эфирийн тос ашигладаг, жасмин ашигладаг, цайны мод ашигладаг, хаяа эрүүгээр юм гарах гэдэг бол тий. Sweet almond oil ашигладаг. Тэгээ мэдээж И витамин нэмдэг байгаа тий. Тэгэхээр энүүгээр би холимог арьстай серума хийчдэг гэсэн үг тий. Rose юу гэсэн бэ? Дахиад харуулж болох уу гинэ 8 сайн нөгөө нандка. За rose маань энэ байгаа. Rose absolute гэдэг. Энэ эфирийн найрганд орж байгаа бүтээгдэхүүнийхээ зургийг лайвынхаа дараа постоор оруулж болох уу? Боломжтой болно. Ер нь бол манай яг энэ тоснуудын ингээд нэгчлэнгүү тайлбар Facebook дээр маань бол орцсон байдаг. Одоо хохопо тосных байгаа, алманд тосных байгаа, авокадо тосных байгаа. Тэгээ бүгд орцсон байдаг. Тэрийг бас гүйлгээд уншчих юм бол бит хоёрын ярьж байгаагаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг бол авч олно гэсэн. За тэгэхээр холимог арьсанд юм байхan тий. Тослог арьсанд тий. Тэгвэл тослог арьсанд ямар байхan бэ? За тослог арьсанд болохоор тослог арьс маань илүү их нөгөө нэг нүхчлэлтэй дээрээс нь батгашилттай байдаг шүү дээ тий. Тэгэхээр нүхийн агшаага дээрээс нь батхын хатааж өгөх хэрэг гарна. Тэгэхээр тослог арьс байгаа учраас арьсанд илүү хурдан шингэдэг тоснуудыг хэрэглэнэ. За үүний нэг бол хамгийн арьсанд хурдан шингэдэг бест тоснуудын нэг бол энэ алманд тос байгаа. За энэ ийм хайрцагтайгаа байж байгаа тий. Алманд тос. Хоёлаа энийг харуулчих тий. За алманд тосыг энэ
За яг аалман тосны одоо бүгдээр ингээд тоснуудынхаа өнгийг харъя. За. Тий. Энд наалууч их үү? За энэ тийм юм. Аалман тосыг ингээ харах юм бол та бүхэн маань ингээ харах юм бол хараа баргалж ус шиг байгааз ийм ус шиг өнгөтэй ийм байх юм бол энэ аалман тос маань ингэж хурдан шингэдэг байх нь тий. Энэ хоолны групп штэ гинүү. Тэр хоолны групп тийм шинжилж амжааг оноорлаараа хүмүүс ингээд юу яагаад байгаа бах те таталтай явчихдаг штэ хуурай арьс гэд. За тэгэхээр хуурай арьсанд бол энэ аалмандыг хэрэглэхгүй нэ шүү те бид нэр тослог арьсыг ярьж байгаа. За тэгэхээр энэ аалманд тосыг хэрэглэх нь. За одоо тослог арьсанд сая үзүүлсэн энэ аалмандаас нь түрүүн бит хоёрын бас үзүүлсэн одоо энэ тос маань энэ хоёрыг харахаар нэг нь бараан өнгөтэй нэг нь арай шингэн байгаа. Шингэн байх тос маань арьсанд чинь илүү хурдан шингэн гэсэн. Тийм учраас тослог арьсанд одоо бүтээгдэхүүн санал болгож байгаа учраас бит хоёр аалманд тосоо санал болгож байна. Дээрээс нь камелия бэж болж байна. Усан үзмэн тосоо. Тос хоёрыг хийж болж байна. Яг түрүүний хэлсэн шиг 14 буюу хийх гэж байгаа савнаас шилтгаалаад 30 грамтаас ав бол 14 грамыг нэгээр 50-50%-аар нь хэрэглэн гэсэн. За дээрэс нь батгашилттай гэж цайны модтой тоснуудаас одоо юу илүү онцлог байдаг вэ гэхээр пепперминтийг илүү сэргээж өгнө. Надад арьсан дээр байгаа зүйлүүд юм илүү сэрүүцүүлж дээрэс нь хатааж хүүдсэн дээрээс санал болгох бас нэг эфирийн тос гэх юм бол ийм та хэрвээ тослог арьстай бол дээрэс нь юм гардаг нөхцөлтэй бол ногоон цайны энэ эфирийн тос пепперминтийг ашиглаарай. За аалмонд тос усан үзмийн тосоо ашиглаад эфирийн тосон дээрээ энэ хоёр тосыг илүү их санал болгоно. Яагаад гэхээр нөхцөлтийг багасгаж бас дээрээс нь арьсыг сэргээж өгдөг үйлчилгээтэй хоёр эфирийн тоснууд байж байгаа. За тэгээд мэдээж түрүүний яг хийсэнтэй адилхан Е витаминыг орхиж болохгүй. Е витаминыг заавал хийн. Е витамин яг түрүүн одоо эхний одоо хэсэгт үзүүлсэнтэй адилхан энээсээ 10-аас 15 тослыг бол хийгээрэй гэж зөвлөн. Тэгээд нэлийн одоо хэрвээ ахмаг настай тэгээд үрчлээс маань илүү жоохон гүн үрчлээтэй бол энээсээ нэг 3-аас 5 туслыг нэмээд хийж болно шүү. Тэгэх бол боломжтой. Тэгэх юм бол арьсныг одоо үрчлээдгээс илүү хамгаална. Дээрээс нь энэ маань хялгасан үрчлээс маш хурдтай одоо үүсгээс хамгаалж өгдөг. Дээрээс нь арилгаж бидэгтгүү цэмдэнд арилгаж өгдөг. Сайн уу чимэг даталтай явчихдаг штэ хуурай арьс гинэ. Тийм даталтай явчихдаг те. Яг миний хас заримдаа тэгдэг байхгүй. Ингээ угааж магасны дараа ингээ даталтал. Тэнгүүт нь би нөгөө авокадо тостой сэрүүм хурдан төрхөл. Тэгэл дээрээс нөгөө нэг усан сүртэй сэрүүм ингээ төрхөл. Ерөөсө угаасны дараа бол ерөөсө тэгэж удаан таталтуулдаггүй. Тэр бол нөгөөдөө арьс маань нөгөө хуурай шат ин гэж байгаа байхгүй. Тэгэхээр бидний арьс хуурай шиг тусам өрчлөө үүснэ. Тэгэхээр өрчлөө үүсээд ямаа нэхэд ин гэсэн үг. Тэгэхээр чамд би чимгээ авокадо тос санал болоо авокадо тостой хийж байгаараа бас гэртээ бол оливын тос болно. За бүр хит хуурай бол коконат байж болно шүү. Тэгээ дангаараа бол хэрэггүй. Заавал өөр тоснуудтай хольж хэрэглээрэй гэж жожобогоос би чамд санал болгомоор байна. Тийм тоснуудыг ингээ хооронд нь холиод хоёр тостой хооронд нь холиод тэгээд өөртөө сэрэм хэрүүлээд бачиж болно гэж байна. За чимгээ хаанаас гараад исэн мондгууд вэ? Баярлалаа гэнэ. Баярлалаа. Бид хоёр ерөнхийдөө бол Crystal Vegan Cosmetic гэдэг пэйж маань бол ажиллаад одоо 2 жил болж байна уу тий? 2 жил болох чинь яг сургалт өөрсдийнхээ сургалт юмнуудыг хийж эхлээд бол 1 жил болж байна. Тэгэхээр энэ бидний хийдэг зүйлс маань бол эдгээр эфирийн одоо энэ бидний хэрэглээд байгаа энэ тоснуудыг Америк нэгдсэн улсаас захиалгаар авчирдаг байгаа. Дээрээс нь бүтээгдэхүүний захиалга авч хийж өгдөг байгаа. Дээрээс нь эдгээр бүтээгдэхүүнийг хэрхэн яаж хийх талаар сургалт мэдээллийг бол байнга хийдэг байгаа. Тэгэхээр энэ бит хоёрын одоо хийж байгаа серумыг ч гэсэн та бүхэн маань өөрсдөө гэртээ хийж болно. Хийж хийхгүй хэрвээ биднэрт одоо яг боломжгүй би энийг туршаад үзье гэх юм бол бас захиалаад хийлгээд аваад хэрэгжилж болно шүү. Яагаад гэвэл маань энэ сулын Америкаас яг 100% органик ийм гой тоснуудаар хийгддэг байгаа. За ариун далаа профессор сайн байцгаана уу лайва хадгалах уу гэж асуусан байна. Хадгална. За серум маань ерөнхийдөө бол би бол 18-аас дээш насныханд илүү зөвлөнө. Яагаад тэгэхээр илүү их арьс маань илүү нөгөө нэг хуурай ашиг шинжиндээ орж идэг. Дээрээс нь арьсанд өгөх нөгөө витаминууд буюу одоо энэ тосон хүчлүүд гэж ярьж байгаа зүйлүүд нь арьсанд маань тижээл хэрэгтэй байдаг учраас серумыг илүү тасноос илүү зөвлөх байгаа. Тэгээд серумыг илүү оройн цагаар илүү хэрэглүүлэх зүгээр байдаг. Тэгээд хуурай арьстай хүмүүс болохоор кремийнхаа дор бас түрхэхэд илүү тохиромжтой байдаг. Яа тэгэхээр крем маань арзаагаад байдаг. Зарим тохиолдолд
хогжруутай байдаг шүү дээ тийм учраас илүү тохиромжтой. Тэгээд серумыг хэрэглэх болон хийхдээ заавал одоо саваа ариутгаараа гэж зөвлөх байна. Бид хоёр нөгөө саваа ариутгаад бэлдсэн байсан учраас тэрийг хэлсэнгөө хийхийн өмнө заавалчгүй саваа ариутгаж агаад дээрээс нь хэмжүүртэй юм сав бэлтэж байгаа. Тэрэндээ заавалгүй хэмжээнийхэн дагуу хийгээрээ дан ганц нэг тосоороо дагнах юм бол таны арьсанд үйлчлэн гэхдээ тэр тосны л одоо үүргийг одоо зөвхөн тэр тосны л үүргийг өгөн шүү дээ. Тэгээд 2-3 тос холсноороо таны арьсанд хэрэг болоод байгаа. Одоо нөхцлүүд бүх одоо хэрэг болоод байгаа амьд юмнуудыг одоо өгөх учраас би бол нэг 2-3 тосыг заавал хэрэглээрэй гэсэн маа. Тэгээд энэ удаагийн лайвн дээр та бүхний одоо гэрээсээ гараад одоо дэлгүүрээс худалдаад аваад хэрэглэх боломжтой бүтээгдэхүүнүүдээр хийх серумуудыг танилцуулж байгаа учраас гарын дорох одоо тоснуудыг илүү санал болгоод байгаа. Тэгээд лайв дээр нэрлэгдэж байгаа одоо тоснуудыг одоо та бүхэн маань тэмдэглээд аваад хувь арьсанд энэ нь илүү тохиромжтой гэсэн юм чинь гэж агаад тэр тоснууд аваад худалдаад аваад хийхийг зөвлөж байна. Тэгээд тоснууд маань нөгөө нэг хамгийн гол нь ямар нэгэн химийн гаралтай зүйл байхгүй учраас бас нөгөө нэг 18 наснаас дээш гэж санхүү агш маань зөвлөсөн баг тий. Тэгэхээр нөгөө ямар та бүхэн харсан баг эфирийн тослоор орж байгаа хэрвээ эфирийн тосонд бас зарим хүмүүс тийм дуртай биш байдаг бол бас эфирийн тосоо хасч болно. Эфирийн тосоо оруулсан тохиолдолд 18 25 ч юм уу тий. Тэрнээс дээшээ бол хэрэглэхэд зүгээр байдаг. Ямар нэгэн химийн бас оролцоог байгаа учраас тий. Тэгээд бас үнэрийг илүү чухалчлаад байдаг шүү дээ. Бид нөгөө нэг синтетикэн бүтээгдэхүүн хэрэглэсээр агаад нөгөө үнэрэнд нь илүү татагдаад худалдаж авдаг болсон. Би одоо бол та бүхэндээ зөвлөхөд үнэр тийм чухал ч гэсэн гэхдээ яг тэр чухал гэсэн мэдрэмжээ жоохон хоошин тавиад арьсанд илүү нөлөөлөх миний холимог арьсанд энэ илүү хэрэгтэй юм аа. Дээрээс нь хуурай арьсанд энэ эфирийн тос нь хэрэгтэй юм аа гэсэн эфирийн тоснуудаа сонгохыг зөвлөж байна. Гэхдээ хэрвээ үнэр нь танд одоо хурцтаач ч юм уу тааламжгүй байвал туслыг багасгаад хэрэглэж болно. Хэрвээ 10 тусал хийж ивэл үнэр нь одоо жишмэний үнэр нь жоохон цэцэгний үнэр хурц үнэртэй байгаа бол та энэс 5 туслыг хийж яад ингэж зөвлөд байгаа вэ гэхээр таны арьсанд энэ эфирийн тос маань арьсанд эдисэнд 20 минутын дотор шууд эдисэнд шууд үйлчлдэг учраас энэ маань арьсанд маань хэрэгтэй учраас та заавал үнэр гэхгүйгээр энэс бага зэргийг хийгээд үйлчлэгийг нь авах юм бол бидний арьсанд илүү шимтгийлээ аваад таны арьс одоо өөрөө чи хүснээр гэрэлтээд одоо өнгөлөг харагдах юм шүү. Тийм учраас үнэрийг нэг битгий чухалчилж үзээрэй гэж зөвлөх байна тийм. Эфирийн тосны яг тухайн бүтээгдэхүүнд орох хэмжээ гэж бас байдаг. Нөгөөний арьсан дээр үлдэх бол ямар хэмжээтэй байгаа нь тий. Үлдэхгүй бол ямар хэмжээтэй байгаа. Урууланд нүдэнд гээд байдаг. Тэгэхээр яг бид хоёрын хэлж байгаа хэмжээнүүдээр та бүхэн маань хийвэл илүү аюулгүй байх юм шүү гэж зөвлөмөр байна. За арьс тодорхойлдог үг нэ. Одоогоо бид хоёр яг арьс тодорхойлохгүй байгаа. Ерөнхийдөө бид хоёрын яг ингэж хэлж ярьж яаж байгаа юм бол серум маань хэрглэж үтсэн хүмүүс, серум маань захиалж байгаа хүмүүс бид хоёрын өөрсдийнхөө одоо хийж байгаа туршлага. Тэгээд энэ одоо олж уншсан мэдээлсэн тий сурсан мэдсэн тэр болгоноороо ингээд туршлагаа та бүхэнтэйгээ хуваалцаж байгаа гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө арьсыг эхлээд ингээд 3 хуваацсан байгаа бид нар хуурай, холимог, тослог гэд. Тэгтээ энэ маань илүү нарийнсан. За дөнгөж юм өвчлөө үүсэж байгаа бол ямар байх юм. Тэгээд нэлээд юм өвчлөөдсөн 50-аас дээш настай байвал ямар байх юм гэх мэтэр цаашаа бол ерөнхийдөө нарийнсад явуулах одоо бодолтой байгаа. За тэгэхээр өнөөдрийн лайвдаа хамт байж өөрсдийнхээ арьсанд тохирсон тосон серумыг одоо хэрхэн хийх вэ гэдэг энэ мэдлэгээ хуваалцсан бид хоёрыг одоо сонссон тийм ээ. Та бүхэнд баярлалаа. Тэгээд хүмүүсийг нөгөө нэг ингээ харж хахад би нөгөө нэг ийм хийж байгаа тийм ч юм ингээд цуг хийж байгаа гэд ингээд сонсоход таатай байдаг. Та бүхэн маань ч гэсэн дагаж хийгээд тэг ингэж хийж тэгж гээ мэдээлэл хуваалцаарай. Мөн үнэхээр өөрөө ингэж хийж яг энэ болгоныг одоо авах боломжгүй байгаа бол серумаа захиалчж болно те 30 мг-тай серумаа захиалчж болох нэ. За тэгэхээр бүгдээрэнд нь хамт байсанд баярлалаа. Тэгээд дараа дахин уулзлаа. Баяртай гэж хэлмээр байна. За тэгээд бүтээгдэхүүнүүдээ гоё хийгээд арьсаа гоё өнгөлөөд өөрийгөө гоё дотроосоо гэрэлтүүлээ. Тэгээд инээмсэглэлээрээ сайхан чимээд тэгээд дараагийнхаа сайхан зөвлөмжүүдээр уулзцгаая. Тэгээд өгсөн зөвлөгөө маань хэрэгтэй байсан гэж найдаж байна. За тэгээд дараагийн лайваараа дараагийн зөвлөмжөөрөө удахгүй уулзцгаая. Түр бака. Баяртай. Сайн байцгаана уу? Бүгдэнд нь өдрийн мэндийг хүргэе. За, Crystal Vegan Cosmetic-ийн админ болор туяа байна. За мөн
манай Crystal Vegan Cosmetic маань багш сонин чимэг өнөөдөр бид хоёр лайв хийхээр ороод ирлээ. За тэгэхээр бид хоёрын дуу сонсогдож байна уу тийм ээ? Сайн байцгаана уу бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ахаад байна 1 2 1 2 гээд. За тэгэхээр бид хоёрын зүгээс бол яг 6 сард бол 6 сарын 12-15-нд бол сургалтуудаа зарласан байгаа. Тэгээ хүмүүс маш их сургалт асууж байгаа учраас сургалтуудаа зарлаад тэгээ ивент хэсэг дээр оруулаад мөн пэйж дээр мэдээлэл нь оруулсан байгаа. Гэхдээ яг өнөөдрийн сэдвийн хувьд бол яг сургалтанд сууснаар яг танд ямар ач холбогдол байдгийн бэ? Та ямар гоё зүйлсийг сурч авдгийн бэ гэдэг талаар ярилцсан. Тэгээд яг өнөөдөр яг 6 сарын 12-13-нд ямар сургалтууд маань явагдах юм. За тэгээд ямар ач холбогдолтой юм, ямар түүхий дээр яах юм, ямар бонус сюрпрайзууд байгаа юм гэх талаар ярилцсан. За тэгэхээр бид хоёрын дуу сонсогдож байна те дуугаа шалгаж очсон байна. Тэгээд юм яа. За тэгэхээр энэ талаар ярилцгаар байгаа. За тэгэхээр 6 сарын 12-ны сургалт маань болохоор 13 цагт эхлэхээр байгаа. Энэ маань бол арьс арчилгааны юм сургалт байгаа. Тэгэхээр тэрнээс өмнө бид нарт яагаад бид нар энэ органик тэгээ өөртөө ингэж хийж DIY ингэж хийж арьс арчилгааны бүтээгдэхүүнийг хийж хэрэглэх ёстой юм бэ? Яагаад ингэж хэрэглүүл зүгээр байдгийм бэ гэдэг талаар ерөөдөө 4 ийм зүйлсийн талаар бид хоёр ерөнхийдөө ярилцъя гэж бодоод ирлээ. Та бүхэн маань ч гэсэн саналаа хуваалцаж болно тий. Тэгээд 4 бүтээгдэхүүнийг бид хоёр бас зааж өгөхөр байгаа. За тэгэхээр хамгийн ихнийхэн зүйл бол яг манайх эрүүл хэрэглээ, эрүүл гоо сайхан үзэсгэлэнтэй арьс гэдэг юм ураатай явдаг. Тэгэхээр энэнийхээ өрөөнд бол бид одоо өдөр тутамдаа хэрэглэж байгаа гоо сайхны бүтээгдэхүүн маань бол төдийлөн эрүүл биш бүгд химийн гаралтай байгаа гэдэг юм бид хэвлэл мэдээлэл бүх зүйлс бол хилээд байгаа. Тэгээд бид хоёр заавал давтах тийм шаардлагагүй байгаа тий. Дээрэс нь бидний өөрсдийн авж байгаа энэ химийн гаралтай ийм гоо сайхны бүтээгдэхүүн маань таны арьсыг яг өөрийн чинь арьс цаанаасаа ус тос бүх юмаа ялгаруулад өөрөө тэрийг бий болгоод байж ах ёстой зүйлсийг маань үгүй хийгээд арьс маань нэг бол хуурашаад нэг бол эмзэгшээд тийм ээ. Ерөнхийдөө 3 одоо ингээд би хүмүүстэй ажиллаж байгаа ерөнхийдөө миний одоо яг ингээд захиалга хийгээд ингээд жаа би эмзэг арьстай би маш хуурай арьстай миний арьс ингээд юм хэрэглээ болгоо бочлаа гэд ерөнхийдөө 3 хүний нэгэн тим байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ эмзэг арьс гэдэг маань өөрөө бол таны арьс өөрөө тос, ус тий одоо витамин бүх юм л алдсан байгаа. Нэг бас нэг маш өрөвдөлттэй арьс байгаа байхгүй ингээд судлаад үзэхээр ийм юм дутцсан, тийм юм хэлгээсэн. Тэгэхээр яг ийм эмзэг арьстай ялангуяа байгаа юм үедээ бол та нөгөө бүтээгдэхүүнээ хэрэглэсээр л байх юм бол таны арьс улам эмзэгсээр л байх болно. Тиймээс ийм органик байгалийн гаралтай энэ зүйлсээр ахин арьсаа нөхөн төлжүүлж, ахин арьсаа шинээр тийм ээ ингээд сэргээж өөрийнх чинь арьсны тэр гоо сайхныхаа ингээд сэргээхийн тулд нэгдүгээрт энэ сургалтууд маань явагддаг юм аа. За дээрэс нь бас хүмүүс нөгөө нэг маш их одоо нөгөө би лазер дурчлаа ингээл ингэчлээ гэж бас тэгж байгаа байхгүй. Гисэн ч гэсэн би ингээ хүмүүстэй ингээ ярилцаад үзэхэд тэдгээр маань хэдийгээр тэм лазер эмчилгээ гэдэг янз бүрийн эмчилгээ хийлгэсэн боловч яадаг вэ гэхээр тэр маань тодорхой хугацаа 6 сарын дараа ч юм эргээл арьсан яг байх их хэмжээндээ очдог. Тэгсэн мөрчлөө тэр нэг дунджаа нэг 300 400 тэ бүр ингээл 500 гэж маш их тийм үнэтэй хийгддэг байх жишээ нь. За тэгэхээр ийм зөөлөн арчилгаагаар өөрийнхөө тэр яг арьсынхаа гоо сайхныг биднэрт илүү гоё арчлаад гоё байлгах тийм боломж байгаа учраас бид хоёр ийм хүмүүстэй хэлж өгсөн сургалтуудаа зарладаг. За ийм зүйлсийг та бүхэн маань нэгдүгээр сурах нь. За хоёрдугаар гэх юм бол за бид нэр өдөр тутамдаа 12 төрлийн одоо дунджаар гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэдэг байх нь л дээ. За жишээлбэл би бол ингээд тооцоод үзэхээр 12-оос илүү хэрэглээд байгаа ч онлоо ингээд усны хорон тий савнгаа хэрэглэж гин. Тэгээд дээрэс нь шампунь хэрэглэж гин, маск хэрэглэж гин, ангижуулагч хэрэглэж гин ингээл үзэхээр 12-оос тэгэл ингээл мейкап гэлээгээд чиний хувьд бол Миний хувьд болохоор нэг яг өдөр алган давтагддгаа яг тооцоод үзэх юм бол яг үндсэн яг минийх 6-аас одоо 8 төрлийн гоо сайхны бүтээгдэхүүнийг арьс арчилгаа болон бусад зүйлсээр хэрэглээд байдаг. Өдөрт шүү дээ. Тийм өдөрт. Тэгээд бид нар яг тоолж мэддэггүй болохоос шүү. Цаашаа одоо жишээлбэл онцгой үйл явдал гэх юм бол мейкап ч юм уу гэх мэтчлэнгээр илүү их ингээ хэрэглээ авчдаг. Би болохоор аль болох нөгөө
баг мейкап хэрэглэхийг хичээдэг л дээ. Мейкапаар хэрэглэхгүй зүгээр ингээ арьсаараа байж ивэл илүү миний арьс илүү тижээлээр хангагдаад ингээд эвтэйхэн байгаа юм шиг санагддаг. Гэхдээ зарим нэг онцгой үйл явдал ч юм уу зарим тохиолдолд заалж бодох шаардлага гардаг шүү дээ. Тэгэхээр ингэдэг байхад л да би одоо зөвхөн 12 дунджаар 12 төрлийн гоо сайхны бүтээгдэхүүн бид нэр ингээ өдөрт хэрэглэж байгаа бол тэнд маань 168 төрлийн химийн гаралтай зүйлс бол орсон байдаг байхan л дээ. Тэгэхээр бид нэр өдөрт яаж хэрэглэж байгаа эрэгтэй хүний хараа бага тийм судалгаа гарсан байгаа тийм. Энэ бол Америкийн нэгдсэн улсын яг тэр working organization гэдэг тэр судалгаанаас би авсан. Тэгэхээр яг энэтэй холбоотой би юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо жишээлбэл хөгжилтэй орнууд ч юм уу бизнесийн байгууллагууд нь бол ингээл бизнесээ манай энэ гоо сайхны бүтээгдэхүүн сан ингээл сурчилчдаг тийм. Гэтэл нөгөө талаараа тийм улсаа санхүүждэг тийм байгууллагууд нь ч юм уу эсвэл ингээд гам бат сайн байна. Өөртөө ингээд санхүүжилтээ гаргаад хийдэг тийм сайн дурын байгууллагууд нь хүмүүсээ маш сайн мэдээлэлээр хангаж өгдөг. Одоо таны хэрэглэж байгаа энэ юмд чинь хэдий бизнесийн байгууллага сайн гэжсэн чинь нөгөө талаараа нөгөө хэд нь одоо эдний энэ ингэж муу гэж хэлэхгүй ч гэсэн ийм орц яа найрлага таниахд ийм сөрөг нөлөөтэй гэх ингээд маш сайн тэр мэдээллийг өгдөг байгаа байхгүй бидний хувьд бол сайн мэдээлэлээр хангаад байна гэсэн үг шүү дээ тэгээ хэрэглэгч нь тэнцэнээсээ үүдэж ингээд сонголтоо хийсээр аваад маш өргөн мэдээлэлтэй болоод тэгээд энэ органик юм байна ийм байна гэдэг сонголтоо хийж хэрэглэждэг байгаа. Гэтэл яг өнөөгийн нөхцөл бидний хувьд бол бас алгалтай. Тэгээ би бас анх ингээд хэлэхгээ сонирхож байхдаа яг Монголд байсан бол би бас энэ сэдвийг барьж авч ингэж хийхгүй тийж Европын нөгөө нэг тэр хөгжилтэй улс оронд орж тэр болгоныг уншиж мэдэж судалж ийж ингэж яасан байгаа юм л дээ. Тэгэхээр бид нарт өдөрт 168 төрлийн химийн одоо зөвхөн гоо сайхнаараа химийн бодис хэрэгжилж гин гэдэг бол арьсаараа идээд байгаа гэсэн үг шүү дээ. Энэ маань цаашлаад бид нар элэг энэ бүхнийг шүүж байгаа шүү дээ. Элэг бөөрөнд илүү хачаалаа. Саяхан нөгөө нэг одоо элэгний тийм өвчтөй хүн ингээд бүтээгдэхүүн авсан. Намайг ямар нэгэн химийн гаралтай юм бити хэрэглээрэй гэсэн. Ингээд би ямар ч химийн гаралгүй юм ийм юмар ийм зүйл юмар ингээд хэрэглэх хэрэгтэй болж байна гэдэг ч байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ маань нэг асандаа ийм зөвхөн ингээд би хоёр нэг өнөөдөр нэг 3 4 юм зааж өгвөл тийм хүрээний юм биш юм та бүхэн маань эргүү илүү тийм өргөнөөр ойлгож хүлээж аваасаа гэж хүсэж байна. Илүү бид нэр өөртөө бас маш сайн мэдлэгтэй байгаад бид нэр тэр мэдлэгээ худалдан авалтанд аж зөвхөн өөр тохирсон зүйлийг худалдаж авч цаг болоо эрүүл мэнд өөрсдийн санхүүгэж гисэн бид нар бодож авах хэрэгтэй юм байна гэдгийг бас хэлмээр байна. За яг тэгээд манай сургуулийн бас нэг онцлог нь юу вэ гэхээр та өөрийнхөө арьсыг нэгдүгээр тухайн мөчтөө одоо оншлоод дээрэс нь өөрийнхөө зөвхөн арьсан тохирсон тэр одоо гоо сайхны орц найрлага бүтээгдэхүүний хийж сурах давуу тал байгаа шүү дээ тийм ээ. Манай давуу тал тийм. За тэгэхээр өөрийнхөө арьсыг нэгдүгээр оншлоод бидний арьс нэг бол яг үндсэн хэсэгт хуваагддаг ч арьсын төрлүүд хуваагддаг ч гэсэн заримдаа минийх бол би үндсэн холимог арьстай гэтэл заримдаа минийх холимог талтай илүү хуурайлдаг болчдөг. За заримдаа холимог талтай эмзэг ч юм уу гээд нөгөө дотроо өөрчлөгдөд байдаг болохоор би одоо бол надад бол тэрэндээ урднаас санаа зовоод ингээл шинэ юм худалдаж авах шаардлага гараад энэ тохирохгүй за эндээс авчиг тэгдэг байсан бол одоо яг өөрийнхөө одоо хийсэн гоо сайхны бүтээгдэхүүнийхээ орц найрлагыг л өөрчлөл формуляшны өөрчлөл тэгэл одоо гоо сайхандаа бүтээгдэхүүндээ хэрэгжилдэг басна миний хувьд бол маш том давуу тал олгочихж байгаа өөрийнхөө арьсан тохирсон гоо сайхны бүтээгдэхүүн. Энэний талдаа бид нар санхүүгээ бас хэмжиж байгаа гэсэн үг байхгүй юу? Санхүүгээ одоо бид нар хэмжиж байгаа. Одоо жишээлбэл нэг юм органик гоо сайхны одоо тийм нүүр цэвэрлэгч бол дунджаар бол за хамгийн бага нь бол $15 хамгийн жоохон өшөө үнэтэйг бол $45 үнэтэй байдаг тий. Тэгэхээр бид нар нэгэнтээ яг тэр органик зүйлсийг биднэрт яг өнөөдөр ингээд 100% органикийг аваад хэрэглэхэд бас тийм хэцүү одоо тийм юу биш шүү дээ. Яг найдлагатай тийм биш. Тэгээд дээрэс нь яг тийм 100 органик биш мөн үү биш үү гэдэг асуудал. Тэгэхээр бидний сургалтын дээр бол бид нэр тэрийг хийж үзээд энэ маань бол одоо жишээлбэл биднэрт одоо 12-оос 13 одоо хэд чинь 5-аас 6 долларт энийг хийх тийм боломж биднэрт байгаа байна гэдгийг энэ боломжийг харснараа бид нар бол санхүүгээ хэмжиж байгаа гэсэн үг шүү дээ тий. Саяхан нөгөө нэг би нэг юм уншижсэн косметик худалдаа авахгүй тийм нөгөө нэг тийм челленж явагдсан байгаа гэд. Тэгээд яагаад тийм челленж явагдсан гэвэл косметикийн худалдаа авалт ерөөсөн маш их болоод тэгээд хүмүүс ерөөсөө ингээл ерөөсөө хэрэгтэй хэрэггүй косметик ингээд сурчилсан болгоно ингээл гой сайхан болохгүй ингээл аваад исэн чинь нэг талдаа тэр маань хүмүүсийг янз бүрийн тийм арьсны юм уу ч юм уу тий эсвэл zero waste талдаа ч юм уу тийм асуулт орсон учраас тийм одоо аян явуулаад тэр нь бол маш хүчтэй явж байгаа гэдэг. Тэгэхээр биднэрт зөвхөн өөр тохирсон зөвхөн хідэн тийм хэрэглээг л авах тийм биднэрт ирэх байгаа аахгүй тэрийг мэдчих юм бол сайн уу эрдэнэ чимгээ. Тэгэхээр тийм сонголтууд биднэрт бас байна. Одоо миний хувьд гэх юм бол
би бол анх эхлэхдээ бол надад бас тийм одоо энэ хийж байгаа зүйлийг эхлэхдээ бол тийм мөнгө байгаагүй тэгж ингээл тэд нар чинь нөгөө нэг яг давуу тал нь надад бол Америкт байсан. Тэгээд нөгөө юмнууд маань ойрхон байсан. Гэхдээ би яг ингээд өөрт хэрэгтэй хэрэггүй гоо сайхны бүтээгдэхүүн авахын оронд би яг ингээд судалж агаад хамгийн ихний зүйл маань л зүгээр коконат л тасайсан баггүй. Тэгээд дэлгүүрээс коконат тас аваад тэгээд тэрнээс хойш өөртөө гоо сайхны бүтээгдэхүүн авахгүй. Гоо сайхны авах мөнгөөр л ингээд нэг бүтэн ийм тосоо ч юм уу те ийм орс найрлаганд ордог юм аваадсан. Тэгсэн чинь бүтээгдэхүүнээ аваад цуглуулсан байна шүү дээ. Тэгсэн чинь нэг мэдсэн чинь нилээ их юмтай болсон. Тэгээ бүр ингээ өөрөө юм хийгээд сурч мэддэг болсон. Тэгээд нөгөө нэг одоо ч гэсэн зарим нь би анх тэгэж авч исэн. Бүр анхны авч исэн юмнуудаас ингээ юмнуудтай хэрэгэлдэг ерөөсөө бас баг ортог юмнуудаа хэрэгэлдэг. Тэгээд өшөө нэг зүйл нь гэх юм бол бас нэг зүйл ярих юм бол би сайхан өснийхээ бүтээгдэхүүнийг шампунаар хүртэл хатуу шампун болгоцсон байгаа өөрийнхөө. Тийм тэгэхээр хатуу шампун маань ингээд гараад ирсэн. Энийгээ хийхдээ би бас нэг хэсэгтээ өөртөө яг шампун ангижуулагч юмнууд авахгүй тийм ийм байжгаад тэр мөнгөөрөө тэр хугацаанд ингээд өөрөө хөтөж туршилт хийж байгаа юм да янз янзаар тийм ингээд шампун хайгал тэрийг хийж байгаа. Тэгээд яг тэрнийхээ тэр аваагүй тэр мөнгөөрөө ингээд бүтээгдэхүүнээ захиалаад тэгээд авчираад энэ шампунаа ингээд бэлэн болгоод үзээд ингээд хийцэн ингээд хатуу шампунууд маань бэлэн болгоод яг өөрөө одоо ингээд масктайгаа шампунтайгаа ангижруулагчтайгаа ингээд хэрэгжилж байгаа. Тэгээд тэрний үр дүнд бол миний ус бас ургацсан юм шиг надад бол санагдаад байгаа. Урдны бичлэгүүд дээрээс юм уу зургнуудаас харахад нэлээд ургаад тэгээд өнгөний хувьд бол надад бас маш их таалагдж байгаа. Ер нь бол яг ус бодож үзээгүй. Тэгтээ урдныхаагаа бол миний ус илүү надад илүү гоё болсон юм шиг. Бүх жоохон ширхэг надад бол миний анзаарснаар ширхэг нэр бүдүүрсэн юм шиг. Тэгээд нэг тийм барьцтай тий урт нь нэг ингээл арцаас нь жоохон юм арзгардуул нэг тийм шинхэн тийм юу байгаадсэн шүү дээ тий. Тэгэхээр өснийхээ юуг бол ингээ сая нөгөө нэг бүтээгдэхүүн авахгүй авал бас нэлээд органик бас үнэтэй шампунь авах гэдэг шүү дээ тий. Тэрийг ингэж хэмнэж яагаад бүтээгдэхүүнээ захиалаад тэгээ ингээ өөрийнхөө шампуныг хийгээд ингээ хэрэгэлдэг болчлоо. Тэгэхээр та бүхэн маань сургалтанд сувал бас өнөө маргаашийн та бүхэн ганц бүтээгдэхүүнээ хэрэглэх биш. Эргээд та бүхэн 1 жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа органик гоо сайхны маань ялгаа юу гэдэг вэ гэхээр та бүхэн химийн гаралтай одоо тийм хурдан үйлчлэгээтэй юмнуудыг хэрэглэж олно. Тэр бол тэр дараа таны гой болгоод ингээд сэргээж чадна. Органик гоо сайхны хувьд юу гэдэг вэ гэхээр хэрэглэх тусам таны арьс таны одоо үстэй таны арьс чи илүү тийм гой болоод одоо бүр сэргээд дийдэг. Би бол яг нөгөө нэг таныг хөгшрүүлэхгүй бид нар бол байгалийн хуулийн эсрэг тэгж юу яахгүй. Ер нь бол таныг удаан хадгалах нь илүү гоё талгаар тийм байлгаж чаддаг юм гэдгийг хэлмээр энэ бол одоо хэрэглээ 2 жил болж байгаа тийм энэ хугацаанд бол тэгж чадна гэж хэлмээр байна. Нэг миний бас анзаарснаар би болохоор арайч 2 жил болоогүй. Миний хувьд бол яг жил гарны хугацаатай яг органик бүтээгдэхүүн хэрэглэсэн байгаа. Эхний шилжилт хэсэг дээр болохоор нэг бүтээгдэхүүн хэрэглээний ялгаа гарч ирсэн. Хоёрдугаарт ялгаа гэхээр юу вэ гэхээр арай арьс маань нөгөө нэг юм бат бөх чанартай бие дах чанар илүү одоо гоо сайхны бүтээгдэхүүнээс хамааралтай байгаад байсан тэр одоо чадвар биш өөрийнхөө одоо тос арьс нь маань тос усаа ялгаруулах чадвар нь ингээд тэнцвэрээ бариад арай бие даасан болцсон болоо хүүхдээр бодох юм бол зэ ядаж нэг тий алхаж байгаа хүүхчиг тий бүр baby business алхаж байгаа хүүхдтэй төстөө одоо хэмжээнд ингээд арьс маань ингээд давуу талыг олж авсан болоо. Нэг миний анзаарсан бас нэг зүйл юу гэхээр би гоо сайхны бүтээгдэхүүнээ хийснээр манай одоо би сургалтанд суугаад гоо сайхны бүтээгдэхүүнээ өөртөө хийж авснаар миний хувьд бас нэг анзаарчихсан зүйл нь юу гэхээр би урд нь бол нэг 120 мянган төгрөгийн ч юм уу эсвэл 250 мянган төгрөгийн зүгээр ком хэрэглээд тухайн бүтээгдэхүүнийг 2-оос 3 сар хэрэглээл тэгээд дахиад шинээр 200 мянгаар дахиад авах хэрэг гардаг гэсэн. Одоо болохоор миний хувьд гарсан нэг миний одоо санхүүнд ч гэсэн амьдрал гарсан бас нэг өөрчлөлт юу гэхээр би анх 100 хэдэн мянгаар авсан юмараа бараг тэрнгөөрөө түүхийдээ аваад бараг хагас чаллынхаа бүтээгдэхүүнийг хийж чадхаар хэмжээнд болчихж байгаа байхгүй. Тэгэхээр санхүүгийн хувьд ч гэсэн дэвшил гарсан. Дээрээс нь нэг удаа хэрэглээл дахин 200 мянган ком ч мөн гэж худалдаж аваад байснаас ил нэг удаагийн хөрөнгө оруулалт нь илүү хүн зарцуулсан болоо гэж би хувьд бол анзаарч байгаа. Тэгээ өөртөө маш их мэдлэг мэдээлэл авч байгаа шүү дээ тийм. Бид нар зөвхөн өөртөө хэрэгдэг юм байна. Одоо жишээлбэл би өөрөө ингэж яачвал нөгөө найзуудтай хүсээл ингээл пэйж нээжсэн байгаа байхгүй. Тэгэл тэгсэн чи би яасан юм аа зөвхөн найзуудтай хэлээд тахтай тэгээ хүмүүс сонирхоод байгаа чинь бусд нь бас яа гээл ингээл ийм байд. Бид нар ч гэсэн гэр бүлтэй байгаа өөрийнхөө хүүхдүүдэд найз нөхөд тийм. Манай нөгөө хэрэглэгчид ингээ бүр найзынхаа нэртэй бүтээгдэхүүн гаргацсан байсан шүү дээ тийм. Тиймэрхүү зүйлсийг бид нар хийж олон. За тэгэхээр бид нар ингэж хамтдаа ийм
юм хийгээд ийм орчинг хамтдаа бид хоёртой өнгөрүүлснээр бидний тархинд бас үйл явц болдог байх нь шүү дээ. Тэгээ бүгдээрээ гой томоор сэтгэв томоор хэлдэг. Тэгэхээр ямар үйл явц болдог тэр талаараас хүн ингээд бүтээлч зүйл шинээр ямар нэгэн зүйл сурахаар яадаг гэхээр тархинд маань шин сигнал үүсээд шин зүйл үүсээд яадаг гэхээр тархи маш эрчимтэй богино хугацааны ой санамж маань сайжраад эхэлдэг. Дээрэс нь бүтээлч буюу ингээд хийсэн бүтээлч гар хүрсэн ийм зүйлүүд яагаад тэгэхээр тархины үйл ажиллагаа сэргээд эхэлдэг. Тэрний яг аль хэсэг нь сэргээд байгаа вэ гэхээр яг богино хугацааны ой санамжийг хариуцсан хэсэг нь идэвхтэй болоод богино хугацааны ой санамжийг хариуцж байгаа хэсэг нь идэвхтэй болоод илүү их одоо үндсэн ажиллаж ирснээс илүү сэргэж илүү хүчтэй ажиллаж эхэлдэг гэсэн үг. Дээрэс нь энэ дээр аз жаргалын гормон гэдэг зүйл ялгараад байгаа шүү дээ. Az жаргалын гормон. Тэгээ аз жаргалын гормон гэдэг зүйл ялгардаг. Бүтээсэн зүйлээ харлаа хоо ямар хөөрхөн юм бэ те би энийг хийцэн гэж үгээл бүр ингээл өөртөө өнөмшгүй баясаал тэгэл тэрийг хараад толин төрхэд энийг би хийцэн гэж аз жаргалтайгаар хэрэглэнэ гэдэг чинь тухайн өдрийн одоо нэг удаагийн агшин биш байхгүй. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглэн дуусан туслаа та тэр кафег мэдрээд тэрийг одоо өөртөө хэрэглэн гэсэн үг. Тэгэхээр бид нар бас стресс тайлагддаг байгаа. Яг энэ аз жаргалын гормон гэдэг зүйл мань ялгараад ихэлснээр стресс тархилна. Тэгэхээр бидний тархи үргэлж амархгүй завгүй байдаг учраас тэр тархиа одоо хэсэг хугацаанд амраагаад аваад ирэх нэ. Дээрэс нь бас нэг гоё онцлог байгаа тий. Би наадхандаа ч бас санал ингээд хүмүүс нөгөө нэг над руу бичдэг байхгүй юу. Чи станаар амар тийм стрессгүй те тэгээд тийм гоё ажил хийх юм. Тэгээ ямар нэгэн дарамтгүй юу стрессгүй ямар гоё юм хийдэм бэ гэдэг байхгүй. Тэгэхээр яг тухайн хүний бас миний яг өөрийн сонгож хийсэн юмтай холбоотой. Ялангуяа би яг ингээд бүтээгдэхүүнээ хийж явахдаа бол гоё ингээд яг ингээд төвлөрөөд ямар нэгэн тийм юм зүйл боддггүй. Тэгээд нөгөө өнөр спиринг тос ч юм уу тэрнийхээ онод ингээд хийсний дараа бүр ингээд тайвшраад тийм болцсон байдаг. Тэгэхээр энэ бодол би яг зөв тэгээд тэр ой тогтоолт гэдэг бол бас зөв. Одоо ингээд маш олон бүтээгдэхүүн бааш дэвтэрчүүд 20-30-аад бүтээгдэхүүн ингээд туршиж үзэж байгаа. Тэр болгоны нөгөө орох орц найрлага юмнуудын маань ингээд цээжлээд өөрөө ингээд цээжлээд тогтоочдөг болцсон байлээ. За тэгэхээр энэ удаагийн сургалтын талаар ойлаа яриа тий. Тий. За энэ удаагийн манай сургалт нь ингээд 4 бүтээгдэхүүн хийж сурна. За хамгийн эхлээд арьсны суурь арчилгаа буюу нүрээ сайхан цэвэрлэх буюу нүр цэвэрлэгчийг хийж сурна. За манай нүр цэвэрлэгч болохоор тосон нүр цэвэрлэгч байгаа шипатер. Ямар нэгэн савангүй, ямар нэгэн химийн юмгүй. За тэгээд дээрэс нь маш гоё хичээл өгөх юм. Юу бэ тий? Энэ гол орцуудын нэг нь арьсыг маш гоё хичээлээр хангаад байгаа энэ нэг маань. Одоо ингээ сайн харах юм бол орц найрлагууд дээр нь битцсэн одоо 100% vegan гэл энэ одоо тэмдэглэгээнүүд маань багтцсан байгаа. Тэгээд маш гоё хичээл өгдөг шүү дээ. Цэвэрлэгийн яжгаар маш гоё хичээл өгдөг тий. Хичээл өгч байгаа. Дээрэс нь ахаад нэг бүтээгдэхүүн маань гэхээр маск зурж сурна. Маска зурж цэвэрлжээд маска сайхан тавиад арьсаа сайхан амраагаад өгнө. Хоёрдугаарт хийх нь болохоор нүүрний тос хийж зурна. Нүүрнийхээ өдөр болон энэ садгагийн хийсэн тос байна. Энэ садгагийн хийсэн тос байна. Энэ миний хийсэн тос байна. За энэ садгагийн хийсэн энэ тос нь болохоор чацаргантай юм нүүрний юм өдөр тутмын юм креми юм тос байна. Ой шинэ юм байна тий залжуулах юм байна. За энэ минийх болохоор илүү их сэвхэнд зориулсан. Тэгээд С витамин, жожободоос, И витамин, В5 гэдэг ийм өдрийн тос байгаа. Тэгээд энийг хийхдээ би бас ийм гэлцрийнийг бол ингэж лимоноос гэлцрийн ингэж гаргаж авч ингэж хийсэн байгаа. Тэгэхээр би одоо бас сүүлийн туршилтууд маань гэх юм бол бид хоёр хийж байгаа энэ туршилтууд маань мэ. За энэ жишээлбэл өргөс хэмхний тийм ээ энэ гэлцрийнийг ингэж гаргаж аваад дан гэлцрийнийг хэрэглэх биш. Ингээд жимснүүдийн гэлцрийнүүдийг ингэж гаргаж аваад баяжуулаад тий. Хүчин. За энэ одоо яг өнөөдөр хугацаанд болж байгаа. Тэгээ яг яаж мэдэх вэ гэвэл гэлцрий маань ерөөсөө яг лимон шиг шав шар өнгөтэй болцсон. Тэгээ яг ингээд би нөгөө амсаж үзэхээр яг лимон шиг бүр ингээд маш гоё амтагдчихж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бүгдээрээ ингээд энэ тосондоо ингэж хийгээд ингэж гаргаж авсан. Энэ одоо жишээлбэл миний тосын 6 сарын 4-ний тий. За Болроо маань амар зөрөгтэй амсаж үзээд байна. Яг тэгэхээр түүхийдээ ингээд айгүй гоё байгаа байхгүй. Тэгээ бүр идчихээрсэн. Тэгээд түүхийдээ баталгаатай гэдэг мэдчихэж байгаа болохоор амсаж үзээд байгаа байхгүй. За тэгээд өөр нэг нь юу лээ гол нь мист байгаа тий. Мист буюу цацлага. Тэгээ энэ маань яадаг вэ гэхээр арьсыг маш сайн чигшүүлнэ. Дээрээс нь алойтай бас байгаа. Дээрээс нь витамин С-тэй гээд 2 анзын орчтойгоор гэлцрүүнүүдээ сонгож олно тий. Мистик хийгээд авчин. За өөрийнхөө арьсан тохируулаад би энэ одоо та ерөнхийдөө арьсаа хэлэх юм бол танд ийм зүйл зүгээр юм байна гэд бид хоёр ингээд зөвлөд тэг ингээ хольж хийх нэ тий. За бас нэг ингээ 4 арьс ачнаас өөр бүтээгдэхүүн орчлоод бас нэг үнэн нь болохоор 120 мянган төгрөгийн үнэтэй байгаа. За та 120 мянган төгрөгөө төлөөд баталгаажаад тэгээд манай бүртгэлд хамрагдсан тохиолдолд одоо
бас нэг бонус таагаа. Юу вэ гэхээр нэлээд олон одоо найз нөхдөс асуужсэн танаас савн хийдэг юм уу тий? Байны бөмбөлөг хийх үү гэж тий. Асуудаг. Тэгээд эннийхээ сургалтыг явуулах уу гэж асуудаг. Бид нар одоо та бүхэндээ зориулаад Crystal Vegan Cosmetics-аас маш гоё том сюрприз гэж бид хоёроо бодож байгаа. Тэр нь юу вэ гэхээр байны бөмбөлгөө өөрсдөө хийж сурахыг ингээд бэлгэнд өгж байгаа. Энэ бол хийж сурах хичээлийг бид нар одоо манайд бүртгүүлсэн тохиолдолд үнэгүй сурах юм шүү. Нэг ирэх өгж байгаа. Тийм тэгэхээр бас савнгийн сонголт байгаа. За энэ хоёрын хийсэн байны бөмбөлгүүдэн тэгээд ийм гой өнгөлөг ийм байны бөмбөлгүүдийг та сонгоод хийж болно. Эсвэл өдөр тутам гэртээ хэргэлдэг савнгуудыг бас ингээд сонгоод би савн хиймээр байна гэх юм бол тэрийг нүүрэндээ хэрэглэж байгаа мó та биендээ хэрэглэж байгаа мó гэж ингээд сонгоод энэ хоёроос аль нэгийг сонгоод бонус болгоод хэрэглэж болно тийм ээ. Ингээд сурч болно. Тэгэд савнг маань болохоор өдөр тутамдаа ахуудаа нүүрэнд гоо сайхандаа болно ингээд ахуудаа хэрэглэдэг шүү дээ. Тэгээд савнд өдөрт хэдэн мянган төгрөгийн одоо зардлыг сар жилдээ гаргадаг үлээ гэдэг маань та нар бол мэдж байгаах. Тэгэхээр манайх энэ одоо таны өдөр тутамд хэрэглэдэг энэ одоо савн хийж сурах сургалтыг үнэгүй одоо ингээд оруулж ирээд өгч байгаа юм шүү. Манай сургалтанд бүртгүүлээд бүртгэлээ баталгаажуулсан хүн болгонд одоо үнэгүй сурах энэ хоёрын байрны бөмбөлөг савн хоёрын аль нэгийг ингээд гоё үнэгүй сонгоод одоо хийж сурах эрхийг олгож байгаа. Дээрээс нь дан ганц нэг орцоор биш өөрийнхөө арьсан тохирсон болон одоо харшилтаа бол яах вэ? Тэгээ хуурайс арьстай бол яах вэ гэд энэ бүхэндээ тохирсон өөрт тохирсон савн болон байрны бөмбөлгийг аль бөмбөлгүүдийг хийж сурах одоо тийм боломжийг олгож байгаа шүү. Тэгэхээр энэ боломжийг сайхан ашиглаад тэгээд ирээд сайхан бүртгүүлээд аваарай. Хүний тоог хязгаартай байгаа. Тэгэхээр магадгүй хоцорчгүй дээ тий. Тийм болохоор эртхэн манай одоо пэйж дээр байгаа бүртгэлийн хуудастай линкийг оруулсан байгаа. Тэрэн дээр дараад маш энгийн 3-4 асуултанд хариулаад бүртгүүлж байгаа. Нэг ангийг бол 5 хүнтэй л авдаг. Нэг ангийг 5 хүний дөрвөлтэй. Яг л бид нар тэр дээр онол сурж байна, шин юм сурж байна. Тэ бид нарт сурах орон зай, тэ нэгнээсээ асуух зүйлс хэрэгтэй байдаг. Тэгэхээр хоёлаа яагаад энэ бүтээгдэхүүн маань ийм чанартай, ийм яг ингэж зохирсон бүтээгдэхүүн болж чадах юм. Ямар хоёлаа мэдээж хүмүүс ямар баталгаа байгаа, тэ яагаад бид нар ингэ сурах хэрэгтэй ингээд тийм зүйлс хийж байгаа. Тэгвэл бид хоёр энэ баталгааг бол мэдээж бид хоёр бол түүхий дээрээ өгч байна. Тэгэхээр манай Crystal Vegan Cosmetics-ийн бас нэгэн онцлог бол бид Америкийн нэгдсэн улсын яг косметик хийхэд зориулагдсан юм түүхий хэдүүдийг авчирч сургалт болон өөрсдийн бүтээгдэхүүндээ хэрэглэж бас дээрээс нь тэр эднэрийгээ худалдаалдаг байгаа тий. За тэгэхээр болроо гинэ ямар гоё юм бэ? Сармаар санагдаж байна. За welcome хүрээдэрээрээ. За тэгээд таны хүссэн онол болон практик хосолсон тийм сургалтыг Crystal Vegan Cosmetics-аас санал болгож байгаа шүү. Шүрээ азуухаа сайн уу? Тэгэхээр Батар сайн уу? Бид нарын түүхий эдэг сонирхож магадгүй. За энэ жишээлбэл манай С витамины нутаг байна. Яг ийм Vegan Cosmetics гэдэг косметик гэдэг энэ бол Америкийн нэгдсэн улс ийм косметик гэдэг ийм одоо косметикийн түүхий эдэг ийм 20 гаруй жилийн туршлагатай юм байгууллага байгаад алтартай юм Америкийн брэндүүд эднийхээс бас түүхийдээ авдаг. За энэ жишээлбэл витамин B5 гэдэг энэ маань өсний маань шампунд бас нэлээд ордог. Дээрээс нарийн сарчлагын бүтээгдэхүүн ордог. Өсний маань гоё юм зөөлөн болгож байгаа энэ зүйл маань бол энэ витамин B5 байна. За тэгээд дээрэс нь энд нэр бол нутгууд гэж явна. Тэгээд дээрэс нь энэ юу коконатны одоо activated charcoal буюу коконатны юм нутаг байна. Нүүрсний нутаг энэ бол асуудалтай хайртай бол та энүүгээр хийлгээд авчиж болох нь. За тэгэхээр энэ бүгд маань мэдээж органик тэгээд хүүтэй аргаар гаргаж авсан гэж байгаа. Дээрэс нь роч гэж зарим нь байгаа тий түүхий. Тэгээд дээрэс нь ямар нэгэн амьтан дээр тушаагүй тэгээд дахин ашиглах одоо боломжтой юм сав баглаа бодолтоонуудыг бид хоёр санахж авдаг. За энэ одоо шингэн тоснууд гэхэд ийм байна. За тэгэхэд E витамин хөшөлтийн эсрэг E витамин байж гин тийм ээ. Тий. Тэгэхээр энэ 100% vegan байгаа. Тий, гэлцрийнүүд маань байж гин тий. Тэгэхээр энэ болгоо ийм чанартай энэ бүтээгдэхүүнээр бид хоёр бол та бүхэндээ гоё сайхан бүтээгдэхүүн болно гэдэг энэ чанарыг бол баталгааг бол өгч जैन. Дээрээс нь бид хоёрын өөрсдийн маань судалдаг, миний өөрийн судалдаг энэ хичээл нь бол Английн бас нэлээд одоо дэлхийн томоохон харцдаг тэр онлайн тэр сургуулиас бол мэдээлэл авчин гэж та бүхэндээ хүргэдэг байгаа. Тэгэхээр энүүгээрээ бид хоёр бол та бүхэндээ чанарыг бол амлаж байна. За энэ жишээлбэл энэ арган тосын тий. Манай сур формулашн маань Английн тий сургуулиас. Тэгэхээр энэ бүх энэ мэдлэг энэ чанартай зүйлсээр
бүхэн та бүхэнтэйгээ хамтдаа чанартай гоо сайхан бүтээгдэхүүн хийя гэж уриалж байна. Тэгэхээр бид хоёр урд нь дандаа хагас бүтээсээ нэг өдөр байдаг гэсэн бол энэ удаагийнх дээр бүгдээ эхлээд нэлээд онлоо үзээд тэгээд ингээд бүтээгдэхүүнээ хийж үзье гэдэг бүднээс бол 2 хоног байгаа тий. Тэгээ 2 хоногийн манд төлбөр бол ерөөдөө 120 сая төгрөг. Тэгэхээр та бүхэн маань эхний өдөр дээрээ онлоо үзээд эхний 2 3 бүтээгдэхүүнээ практик хийгээд үзчихэн дараагийн өдөр хийгээд сүүлийн 3 бүтээгдэхүүнээ хийгээд ингээд бидний зүгээс манай Crystal Vegan зүгээс бүх түүхий юмнуудыг гаргана, сав баглаа бодлыг гаргана. Та хийсэн бүтээгдэхүүнээ өөрөө авч аваад хэрэглэнэ. Энэ бол таны 1-2 сарын хэрэглээ бол 2 сар бол хэрэгжилж чинь тийм ээ 2 сарын хэрэглээ байх нь ингээд та нийтдээ бол 5 бүтээгдэхүүнтэй болж авнаа гэсэн үг. Дээрээс нь савангаа өдөр тутмынхаа хэрэгэлдэг савангаа болон байрныхаа бөмбөлгүүдийг хийгээ сурч энийг бол өнгөө сурах бонус олгож байгаа шүү. Дээрээс нь бас нэг давуу тал онцлог юу вэ гэхээр найзтайгаа болон танилтайгаа тий найзтайгаа хамт ирээд одоо ингээд бүтээлч цагийг сонгож байгаа бол шүрэг сайн уу хөнгөлттэй байгаа 10% хөнгөлттэй. Тэгэхээр манайхаас бол маш том сюрпризийг энэ удаагийн сургалтын дээрээ барьж байгаамаа тий. Сайн уу орон чимгээ. Тийм бид хоёр яагаад ингэж яаж байгааг бид хоёр 6 сар сургалтаа хийгээгүй юм байлаа тий. Ер нь ганц 2 хүмүүсийг аваад ерөнхийдөө маш их захиалга дээр ажилласан бид хоёр сармуу сургуулагч гээл ингээл ажилласан. Дээрээс нь ингээд бас нөгөө өснийхаа шинэ бүтээгдэхүүнээр ажилласан ингээд багцуудаа гаргасан байгаа тий. Crystal Vegan өөрсдийнхөө юм дотоод энэ одоо юм бүтээгдэхүүний сайжруулалтын дээр нэлээд ажилласан. Тэгэхээр энэ одоо бид нэр хүмүүс маш их сургалт асууж байгаа болохоор сургалт байж байгаа. Ягдгүй 7 сард бид баяр наадам гэж бас сургалт төдийлөн бас заагүй болчдөг шүү дээ. Тэгэхээр энэ 6 сарынхаа яг энэ сургалтын дээр бүгдээрээ 2 өдөр ингээд тухтаа уулзцаая гэж хэлмээр байна тий. За тэгээд нэг зүйлийг одоо би бол найз нөхдөд сайн зөв өнгөрүүлэх сонирхол ихтэй байдаг. Тэгээд нэг янз бүрийн газрууд их судлахаар ерөөсө зөвхөн одоо ингээд хамтдаа юм бүтээчээр сургалтууд маш ховор байдаг. Тийм учраас найз нөхдөд хэрэг төрсөн өдөр нь болох гэж байгаа, удахгүй болох гэж байгаа бол урьдчилан манай сургалтанд бүртгүүлээд ийм том хөрөнгө оруулалтыг найзтай бэлэглээрээ. Тэгээд 10% хөнгөлөлттэй байж байгаа. Дээрээс нь 10 хөнгөлөлтөөс гадна найзгаа дагуулад ирсэн тохиол гадна байрны бөмбөлөг болон саванг үнгүй хийж сурах юм шүү те. Энэ манай бонусанд нь сургалтыг өгж байгаа. Тэгэхээр энэ маш том одоо энэ боломжийг битгий сургалтууд маань данхаараа бас нэлээд үнэтэй байдаг баг шүү тийм. Тэгэхээр та бүхэндээ ийм боломжийг олгож байгаа гол нь бид нар яг бүтээгдэхүүн хийгээд авахаас өмнө илүү би энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээс ямар үр дагавартай би дахиж яаж хэрэглэх юм, яаж би өөртөө урвуулж хэрэглэх юм, над яг юу таалагдах нь тэр болгоно та үдэд өөрт тохисон худалдаа авалтыг өөрт тохисон гоо сайхны бүтээгдэхүүнээ авч эрүүл үзэсгэлэнтэй хайртай байгаасаа гэж хүсэж байна. Тэгэхээр үзэсгэлэнтэй хайртай байна гэдэг бол та өөрөө итгэлтэй байна тийм ээ. Үзэсгэлэн та өөрөө эрүүл хайртай байна гэдэг нь та өөрөө эрүүл байна гэсэн үг. Тэгэхээр та бүхнийг сургалтандаа яг одоо линк бид хоёр пэйж рүү оронгот бүртгүүлэх линк байгаа тийшээ ороод одоо бүртгүүлээрэй. Тэгэхээр хүний тоо хязгаартай 5хан байгаа шүү. 2 оройн ангид маань бол 3 хүн бүртгэхээр байгаа тийм нэмж өдрийн ангид бол бас бүртгүүлж болохоор байгаа. Тэгээд лайв таймын хамт байсан та бүхэндээ баярлалаа. Асуух зүйлс байвал комент хэсэгт нь бичээд бид хоёр ингээд хариулах болно. Дээрэс нь өөр дараа нь ямар нэгэн төрлийн тийм лайв ч юм уу сэдв үгээд лайв цаг хийх ч юм уу тийм юм яаж хийх вэ гэж лайв хийгээч гэсэн хүсэлт гаргах юм бол бид хоёрын зүгээс бас нээлттэйгээр тийм болно. Тэгэхээр энэ 2 сард бид хоёр сургалтуудаа төлөвснөөс гадна бас түрүү сараас бид хоёр үзэсгэлэн худалдаануудад оролцоод эхэлсэн байгаа. Өөрсдийнхөө Crystal Vegan Cosmetic гэдэг энэ одоо брендээр тийм энэ бүтээгдэхүүнүүд дээр үзэсгэлэн худалдаа янз бүрийн ивентүүдэд ялангуяа тийм Zero Waste маягийн тийм ивентүүдэд бас оролцоод эхэлсэн байгаа. Энэ сард гэсэн 15 ч гэсэн бид хоёр энийг бас яг газар хийхээр төлөвлөж байна. Тэгэхээр та бүхэн маань ийм сайн сайхантай тэгээ хамгийн гой зүйл нь бол бас хатуу шампан маань бас ингээд бэлэн болоод удахгүй та бүхний гар дээр бас очих нэ нэг бас хийж зүгсээр болох нэ тийм. Тэгэхээр ямар нэгэн сав боглоо бодлогүй юм хатуу шампан тэгээ үсэнд маань надад миний үсний яг болол маш их таалагдчихж байгаа тий. Тэгэхээр ийм зүйлсийг ийм сайн сайхан зүйлстэй байна. Тэгээд дараа уулзтлаа баяр та. Тэгээд линк рүү ороод сургалтандаа бүртгүүлээд
эх 7 хоногийн 2 дахь 3 дахь дөрөвдөх байгаа тий 3 дахь дөрөвдгийн өглөө оройн анги. Өглөө оройн ангиас нь өөрийнх нь завтай цагаа сонгоод бүртгүүлэх боломжтой шүү. Тэгээд найз нөхдөд одоо энэ бонустай байгаад ирнэ найз нөхдөд одоо мэдгэдгийг хүсвэл найз нөхдөд мишн хийгээ тэгээд шеэр хийгээд аваарай. За бүгдээрэнд нь амжилт хүсье. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Кристал Рогийн косметиктэй хамт байлаа. Баярлалаа. Баяртай. За сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайн байцгаана уу? За болроо та бүхэндээ эх 7 хоногийн хагас сайн өдөр тийм ээ 17-нд эхлэх одоо сургалтынхаа талаар одоо мэдээлэл өгөхөөр ороод ирлээ. Тэгэхээр та бүхэн маань энэ сургалтын талаар мэдээллийг илүү дэлгэрэнгүйгээр авахыг хүсвэл одоо ингээд лайв хийж явахдаа бүгдээрээ хоорондоо харилцаад мэдээлэл авчи тийм ээ. Бүгдэнд нь сонсогдож байгаа гэж найдаж байна. За тэгэхээр энэхүү сургалт маань болохоор ерөнхийдөө бол органик гоо сайхны бүтээгдэхүүнүүдээ бүгдээрээ өөртөө яаж хийж хэрэглэх юм бэ? Хэрхэн хийж хэрэглэх вэ гэдэг ийм сургалт байгаа. Энэ сургалт маань ерөнхийдөө 16, 17 оны өдөр 2 өдөр одоо үргэлжилнэ. За яагаад энэхүү сургалтыг зохион байгуулах болсон юм бэ гэхээр нэгдүгээрт бол энэ бол та өөрөө тэг гэртээ гоо сайхны бүтээгдэхүүнүүдээ хийж хэрэглэснээр бол ямар нэгэн химийн гаралтай зүйл оролцоогүй, дээрэс нь ямар нэгэн таны өөрийн арьсны бүтцийг тийм ээ өөрийн арьсны тэр цаанаас устаас ялгаруулдаг, өөрийн амин дэмийг ялгаруулдаг тэр бүтцийг эвдээгүй тэр гоо сайхны бүтээгдэхүүнийг одоо хийж сурах тийм ээ. Тэгээд дээрэс нь ямар нэгэн за хашил үүсэхгүй тийм ээ. Ерөнхийдөө органик гоо сайхны бүтээгдэхүүнүүд бол хашил үүсэх магадлал маш бага байдаг, 95% байдаг. Ийм бүтээгдэхүүнийг одоо хэрхэн хийж сурах вэ гэсэн ийм сургалт маань одоо явагдах гэж байгаа. Тэгэхээр энэ маань бол 100% одоо ургамлын гаралтай амтан дээр туршилт хийгдээгүй ийм шинэхэн ийм гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг бүгдээрээ хийж сурах нэ. За тэгэхээр яагаад би одоо органик 100% ургамлын гаралтай амтан дээр туршилт хийгдээгүй вэ гэж хэлж байгаа учраас гэдгийг одоо тайлбарлаад өгье. За тэгэхээр органик энэ гоо сайхны маань сургалтын маань хийх бүтээгдэхүүний түүхийн хэдүүд бол одоо өөрөө би яг органик 100% ургамлын гаралтай юм бүтээгдэхүүнүүдийг бол Америк улсаас захиулж авчирч байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл бүгдээрээ нүүрнийхээ чигшүүлэгчийг хийя гэх юм бол 100% юм ургамлын гаралтай юм vegetable гэлцрийн ургамлын гэлцрийнийг бол ашиглах нэ. За энэ ургамлын гэлцрийнийг ашиглаад би бас өргөс тэмхний гэлцрийн, лимоны гэлцрийн ингээд шинэхэн жимснүүдийн гэлцрийнүүдийг одоо ингээд гаргаад авсан байгаа. Тэр туршилтан дээр эдгээрийг одоо хэрхэн яаж гаргаж авдаг тэр болгон аргуудаас хэлж өгнө. За ингээд vegetable гэлцрийнээрээ бүгдээрээ чигшүүлэгч хийх нь. За тэгээ бүгдээрээ тоснууд хийх байгаа тийм нүүрний ерөөхдөө нүүрний тосоо яаж хийх юм гэдэг эдгээр цэвэрлэгчүүдээ яаж хийх юм гэдгийг аргуудыг бас зааж өгнө. За тэгэхдээ бүгдээрээ нэмэлтээр авокадоны тос, за дээрэс нь алманд тос, за хохобо тос тийм ээ. Эдгээр ийм чанартай органик веган ийм тоснуудыг сонгоод тэгээд гоо сайхныхаа бүтээгдэхүүнүүдийг одоо хийж сурах нэ. За тэгэхээр эхний өдрийн сургалт маань болохоор миний DIY spa гэсэн сургалт байгаа. За энэ сургалтаараа хамгийн түрүүнд бүгдээрээ за хэрхэн одоо хөлөө одоо амраах тийм ээ өөрийнхөө биеийг амраах бөмбөлгүүдийг одоо хийх вэ гэсэн ийм эхний хичээл мань байгаа. За жишээ нь энэ бол би одоо хөлөө амраадаг одоо их гадуурын ус үедээ ингээд хийгээд амраадаг ийм хөл амраах зорилттой ийм бөмбөлөг байна. За энэ бөмбөлгнүүдийг одоо хэрхэн хийх вэ гэсэн ийм нэгдүгээр хичээл нь миний DIY spa гэсэн сургалт маань. За тэгэхээр энэ бөмбөлгүүдээ бүгдээрээ хийгээ сайхан хөлөө амраач юм тийм ээ. Гэхдээ энэ бол зөвхөн энд одоо ингээд бид нэр одоо мэрэгжлийн хүмүүсээс асууж хийж ингэж сураад байгаа боловч Америкт ч юм уу гадаадын орнуудад айл гэрийн эзэгтэй нар зүгээр гэртээ юмнууд аваад холиол өөртөө эднэрийгээ ингээд хийгээд хэргэлцдэг. Одоо байны хооронд тэтгэр их зүйлс одоо байж байгаа гэсэн сайн байна уу дөгцөө. За сайн байна уу. Сургалт маань 16-нд болно. 16-ны 12 цагт Эко Авант лаунж дээр болно. За бид Эко Авант лаунжийнхаа хаягийг Facebook эднэрийг бол юугаар пэйж дээр тавьчихна. За тэгээд бүгдээр
эхний өдрийн спа сургалтын дээрээ за эхлээд ингээ хүлэн хамраач. Дараа нь бүгдээрээ скраб удаа хийж сурна. За скраб маань болохоор янз бүрийн төрлөөтэй гэж болно. Скраба бүгдээ кофегаар хийж болно. Ер нь скрабыг юугаар скраб гэдэг тэр нарийн зүйл бидний одоо арсыг гуйжуулаад байгаа тийм ээ. Тэр дотор байгаа нарийн ширхэг тэрийг юуг нь унтаглаж хийж болох вэ? Юугаар гэрийн нөхцөл хийж болох вэ гэдэг аргуудыг хэлж өгнө. Ингээд бүгдээ скраба хийж нь хоёрдугаарт нь. За тэгээд дараа нь бүгдээ скраба хийгээд сайхан массажны тосыг хийж өгнө. За массажны тосоо яаж хийх юм бэ? Массажны тосоо хийхдээ халуун одоо ингээ бид ингээ халуун оргиулах тийм халуун дулаан мэдрэмж төрүүлэх тосыг яаж хийх юм. За зуны улал тийм сэрүүн тийм хүүтэн чанартай тосыг яаж хийх юм. Сенжил тосоо ашиглаад гэд энэ аргыг хэлж өгнө. За тэгээд дараа нь спа дээр маскыг одоо яг мэрэгжлийн гоо сайхны төвшөнд маскыг бол яг гэрийн нөхцөл бид нэг 2 3 юм холиол ингээл маска хийгээ хэрэглээд байж болж байгаа тийм. Тэгтэл яаж тэрийг хөксөлтийн эсрэг болгох юм? Яаж тэрийг арьс цайруулах хэсэг болгох юм? Ямар зүйлс яг орсон байх хэрэгтэй юм бэ? За жишээлбэл витамин ч юм уу тийм ээ орсон байх хэрэгтэй юу гэх. Энэ бүгдийг ингээд заагаад ерөнхийдөө гэртээ би спага бүрэн ингээ хийхэд энэ 5 үе шатыг дамжин энэ 5 бүтээгдэхүүнүүдээ яаж хийх вэ гэдэг энэ аргыг хийлгээд өгчин. Тэгэхээр та бүхэн ямар нэгэн өөрсдийн ямар нэгэн зүйлс авчих хэрэггүй. Тэгэхээр та бүхэн энэ бүтээгдэхүүнүүдээр Америкаас ирсэн яг органикийн 100% бүтээгдэхүүнүүдээр юмнуудаа хийж туршиж үзээд эдгээр бүтээгдэхүүнүүдээ бол өөртөө авч яваад гэртээ очиод хэрэглэх боломжтой байгаа. Тэгэхээр энэхүү сургалт маань бүтээгдэхүүнүүдээ хийгээд тэгээд гэртээ яаж хийх аргаа сураад тэгээд бүгдээ очиод гэртээ очиод бас хэрэглэх юм байна тийм ээ. За дараагийн өдрийн сургалт маань илүү нарийн байгаа. Ерөнхийдөө 2 өдрийн сургалт явагдаж байгаа. Дараагийн өдрийн сургалт нь болохоор ерөнхийдөө бид нэр гадуур гарахад тийм ээ нүүрс одоо тосон суурьтай нүүрс цэвэрлэгчийг яаж хийх вэ гэдэг аргыг би хэлж өгнө. За тосон суурьтай нүүрс цэвэрлэгч маань бол нүүрс цэвэрлэх хамгийн ихний алхам байгаа тийм. Жишээ нь одоо энэ миний өөрийн хийж хэрэглэдэг тосон суурьтай нүүрс цэвэрлэгч байна. За энийг ингээд ерөнхийдөө ийм хэлбэрт бол ийм жоохон баалан хэлбэртэй бол ингээд арьсан дээр ингээд түргээд хайлаад ингээд өгнө. За энийг яаж хийх юм бэ? За дараа нь би энийг нүрээ цэвэрлжлээ. Ахаад усан суурьтай нүур цэвэрлэгчээр цэвэрлээ. Дараа нь би тоника би яаж хийх юм бэ? Чигшүүлэгчээ би яаж хийх юм бэ гэд ингээ аргуудын заагаад өгчин цэвэрлээ. Чигшүүлэгчээ гой цацгонд байна тийм ээ. Чигшүүлэгч маань алайтай байж болно, ургамлын хандтай байж болно. Тийм ээ. Дээр нь за бүр одоо Америкт ч юм уу тэнд розвор одоо нэг сарнаа тий сарнаа зэгийн ханд ч юм уу. Эдгээрийг одоо яаж хандаж хэрэглэдэг юм бэ гэдэг энэ аргыг хэлээд өгнө. За тэгээ бүгдээрээ эдгээрээ хийхдээ бол мэдээж хатуу болон ийм тосон тэгээд ийм шингэн усан суурьтай ийм янз бүрийн тоснуудыг хийж туршиж үзэхэд биднэрт маань бол за жишээлбэл энэ лошн хийхэд ийм emulsify wax гэдэг ийм зүйл ордог. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүдтэй яаж харьцах юм, юунд нь хэрэглэхийн устдааны юунд нь хэрэглэхийн тостооны юунд нь хэрэглэх ёстой гэдгийг хэлж байгаа нь. Хийсэн бүтээгдэхүүнүүдээ өөртөө авах уу, саруулхан эрдэнэ гинэ. Хийсэн бүтээгдэхүүнүүдээ өөртөө авна. Тэгэхээр энэ маань миний анхны сургалт учраас би бол маш их одоо surprise бонусуудыг одоо та нартаа бэлэг болгон өгж байгаа. За тэгэхээр арсыг нь тодорхойлох юм уу гэж байна. За арсыг бол яг нарийн багаж юугаар бол тодорхойлохгүй. Ерөнхийдөө бол та өөрийнхөө арсыг тийм ээ мэдж байгаа бол миний хатуу одоо нөгөө хуурай юу тослог гэж ерөнхийдөө дотор нь 5% байгаа тийм ээ. Ийм тийм арстай бол тэрэнд та тэрийг ерөнхийдөө өөрөө мэдж байгаа тийм ээ. За мэдэхгүй бол амар хэлбэр аргаар тодорхойлж болно. Тэгвэл за таны арс ийм юм байна. Та тэгвэл энэ бүтээгдэхүүнийг холиод энийг ингээд холиод хийжвэл таны арс нь тохирох нэ гэдгийг би хэлээд өгөн. За тэгэхээр та өөртөө ингээд яг өөртөө тохируулаад найруулад хэрэглэх нэ штэ. Тэгэхээр сургууль маань сайн уу төлгөөн хүрлээ. За асуулт тавьж байгаа хүмүүстэй хэлээ. Төлгөөн юунд болно? Сансараас дээш өгсөд голомт банк, хаан банк эднэртэй нөгөө байр байдсан шүү дээ. Эко Иванта лаунж гэдээ би юуг нь шеэрлж заяа. Facebook хаягийн шеэрлж Эко Иванта лаунж гэдээ бас тийм гоё нэрхтэй тийм газар байгаа. Тэнд одоо 17 18 маань сургалт маань болох юм. Тэгэхээр бүгдээрээ ирээд ороод ерөнхийдөө бүртгэлийн том бүгдээрээ
юмнуудаа маш сайн. Ер нь бол гоо сайхны бүтээгдэхүүн гэхдээ гэрийн нөхцөлд яг хаалбага юугаар хэмждэг чинь мэрэгжлийн түвшинд болоод ирэхээр бол маш бага хэмжээгээр миллиграм, граммаар хэмждэг учраас бүгдээрээ тийм хэлбэр биш. Бүгдээрээ юм маш сайн хэмжих хэрэгтэй, юу хэрэгжилж байгаагаа мэдэх хэрэгтэй. Мэдээлэл илүү тийм мэдээлэлтэй тийм ерөнхийдөө сургалт болно. За ингээд энэ одоо жишээлбэл би Candelia wax гэдэг энэ одоо бүтээгдэхүүнүүд уруулын баалан хийхэд маань юм хатуу болгоод байгаа зүйлийг яаж хэрэглэдэг. За энэ на брендийн ши баадрууд байна. Энэ ши баадруудыг одоо ийм креми тийм ээ ийм гой болгоход яаж хэрэглээд байгаа юм тийм ээ. Дээрэс нь 2 дахь өдрийн сургалтанд маань бол нунтаг пудр одоо хэрхэн хийх вэ гэсэн ийм хичээл орж байгаа. Энэ нунтаг пудр маань бол ерөнхийдөө одооний бидний төрөж байгаа нунтаг пудр бол маш их тийм хүнд төрлийн минералуудтай ингээд төгсчгээр ингээд одоо гадар явж хаад ингээд хөхрөөд ингээд тийм ээ маш хүнд төрлийн металлууд орсон байт юм аа. Тэгээ энэ маань эргээд бидний цуснд гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэж байгаа бүх бүтээгдэхүүн маань 90% одоо бидний арьсан шингэж идэг юм аа. Нэгэсэндээ бид нэр иддэг гэсэн үг ээ. За тэгэхээр бид нэр хоол хүнстэйгээ адилхан гоо сайхны бүтээгдэхүүн маань гэж гисэн органик эрүүл болгох цаг маань ингээд ирсэн юм аа. Энд бол Англи, Америк за тий одоо Солонгос улс хэдийгээр гоо сайхны мэдслээс тэргүүлдэг гэсэн эргээд энэ салбар руугаа одоо ингээд явж байна. Тэгэхээр эдгээрийг хэрхэн хийж хэрхэн хэрэглэх юм бэ гэдэг маш тийм том мэдээлэлтэй ийм юу болно. За тэгэхээр хүний тоо хязгаартай юу багш хүн бүр заах хурц заах болов гинэ. За хүний тоо хязгаартай нэг сургалт маань 10 хүн байна. За тэгээ багш нь бол би өөрөө заачна. За тэгэхээр өнөөхдөө хичээл маань бол 5-5-аараа ингээд суугаад хоорондоо ярилцаад энэ ингэж хийх юм байна гэд ингээд заавраа багш нь өгөөд тэгээ яг багшигаа дагаад 5-5-аараа сууж байгаа тэгээд хичээлдээ суучна гэсэн үг. За энэ хэрэглэгдэх essential тоснууд мань байна. За essential тоснуудыг хэрхэн хэрэглэх энэ гарын авлага миний өөрийн одоо орчуулж бэлдсэн гарын авлага маань бас та бүхэндээ очноо. За тэгээд дээрэс нь та бүхэн маань ийм нэмэлт одоо надад байгаа номнуудаас одоо хэрэгтэй мэдээлэл авч болно. За ерөнхийдөө сургалтаа би бол та бүхэн маань өөрсдөө цаг зав гаргаад хийж байгаа учраас тэнд бол 4 цагийн хугацаагаар одоо ингээд төлөвлөсөн байгаа болохоос дунд нь завсарлагатай. Тэгэхээр энэ завсарлагын хугацаанд өөрсдөө цаг гаргаад энэ 125 бүтээгдэхүүн орсон ийм гоо сайхны бүтээгдэхүүнийг хэрхэн гэрийн нөхцөлд хийх вэ гэсэн ийм ном байна. Энэ ном мэдээллүүдээс бол авах бол болно. За тэгээд өчөө нэг зүйл нь бол гоо сайхны бүтээгдэхүүнүүдийн сав одоо сав баглаа бодол хэрвээ дууссан байх юм бол та бүхэн тэднэрийг авчиад гоо сайхныхаа хийсэн юмнуудыг аваа яваарай. За яа тэгэхээр тос ерөнхийдөө бол тос илүү одоо хэрэг болж байгаа дууссан сав одоо энэ жишээлбэл иймэрхүү сав байх юм бол тэднэрийг аваад авчираад бүтээгдэхүүнээ авч яваад хэрэглээрэй. За миний зүгээс та бүхэндээ барьж байгаа бас нэгэн сюрприз бол энэ сав очиж байгаа. Энэ сав бол энд бол 7500 төгрөгийн үнэтэй зарагддаг энэ сав байгаа. За энэ савыг яаж хэрэглэдэг юм бэ гэхээр ерөнхийдөө би та бүхэндээ нүрийн серум яаж хийх талаар зааж өгнө. Тэгэхээр нүрийн серумыг хийгээд яаж хийхийг зааж өгнө гэж байгаа. Та бүхэндээ нүрийн нүдний доогоорох энэ цохин тийм ээ. Цохины доогоорох энэ серумыг бас яаж DIY серум хийх вэ гэдгийг зааж өгнө. Тэгэхээр тухайн серумыг хийгээд бидээ доогоор нь ингэж өнгөрүүлдэг энэ саваараа өнгөрүүлээд ингээ хэрэглэний савыг дараа нь ашиглах боломжтой. Дараа нь та бүхэн essential тоснууд бус тоснууд ашиглаад өнөдөө ус болгоож ингээ хэрэглэх боломжтой. Ийм савыг бас бэлгэнд өгж байгаа. Тэгэхээр сургалт маань бол бүтээгдэхүүн маань бол одоо бидний зүгээс гарах нь за дээрэс нь ийм хөөрхөн бэлгэний савнууд гарах нь дээрэс нь хэвлэмэл материалууд маань бидний зүгээс гарна. Ингээд бас эко лаунж маань веган хоолны газартай хөөрхөн тийм завсарлагаараа бүгдээрээ хасан. Хөөрхөн хөнгөн зур шидчих тийм боломжийг олгож байгаад баярлалаа. Тэгэхээр ийм сургалт болно. Энэ бүхэн маань нийлээд нэг өдрийн сургалт бол 60,000 байгаа. Тэгэхээр зөвхөн одоо 10 хүн л оролцсон гэсэн үг. Тэгэхээр 10 хүн орж хуцаас та бүхэн маань ерөнхийдөө бол яг 15-ны өдрөөр бол бүртгэл маань дуусж байгаа. Өнөөдрөөс эхлээд тэгэхээр өнөөдрөөс эхлээд та бүхэн маань одоо би Facebook пэйж дээр данс болоод бусад мэдээллүүдийг одоо байршуулцгаар данс руугаа мөнгө шилжүүлээд
бүртгэж чинь гэсэн үг. Яагаад ингэж эрт бүртгээд байгаа юм бэ гэхээр би хүнийхэн тоонд харуулж бүтээгдэхүүнүүдэд одоо бэлтэн гэсэн үг. Одоо жишээлбэл за энэ бүтээгдэхүүнүүд ихэд тэдэн грамм авна, энэ хүн тэдэн грамм юм бэлтэж өгөх нэ гэдэг ерөнхийдөө бэлтэж өгөх учраас хүний тоо бол сургалт эхлэхээс өмнө бол яалтчгүй урьдчилсан бид нэр бэлдэх хэрэгтэй байгаамаа. Тэгэхээр та бүхэн маань сургалтандаа суухын тулд эхлээд төлбөрөө төлөөд бүртгүүлээрэ. Тэгээд удахгүй сургалтын дээрээ уулзъя. Тэгэхээр би өдөр болгон та бүхэн сургалттай холбоотой мэдээллүүдийг бас шеэр пэйж дээрээ тавиад мэдээлж байгаа болно. Өшөө асуух зүйл байх юм бол доор бичээд асуугаараа би дараа нь уншиж аваад хариулж чинь заяа. Тэгэхээр ийм сургалт болох гээд байгаамаа. Тэгэхээр ийм Америкаас ирсэн органик гоо сайхны ийм түүхий дээр эдэг агуулсан. Тэгээд дээрэс нь энүүгээрээ өөртөө гоо сайхны бүтээгдэхүүнээ хийж сураад дараа нь тэрийгээ бүр ахиад хэрэглэх нэ. Тэгэхээр энэ маань бол таны цаг, зав, мөнгө тийм ээ өөрт хэлбэр байдлыг бол маш эвтэйгнэр зохион одоо эвтэйгнэр зохион байгуулахыг одоо болоо надад бодолцож ингэж хийж байгаа зүйл байгаамаа. Тэгэхээр та бүхэн энэ амархан сонголттой ийм гоо сайхны бүтээгдэхүүн хийх сургалтандаа хүрэлцэн ирээрээ гэж та бүхэндээ хэлмээр байна. За тэгэхээр дараа уулзлаа баярлалаа. Тэгээд одоо би мэдээлэл хаана болох одоо яаж бүртгүүлэх тэр болгон мэдээлэл оруулчих. За баярлалаа. Асуулт тавьсан хүмүүстээ баярлалаа. Дэлгүүн сартуулгын эрдэнэ гэж юм байна тийм ээ. Тэгэхээр эхнээсээ хүмүүс бүртгүүлсэн 10 хүний л орон дотоогоо болохоор яг 10 хүний сургалт байгаа болохоор та бүхэн манаас эртгэн бүртгүүлээрэ гэд би эртгэн хэлж байгаа. За баяртай. Сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэ 7 хоногийн мэндийг хүргэе бүгдэнд нь. За өнөөдөр би та бүхэндээ хуурай болон гэмтэлтэй үснийг ургуулах. За халуун эмчилгээний маск хэрхэн одоо хийх талаар мэдээллийг өгье. За бидэнд хэрэгтэй зүйлс нь болохоор за бүгдээрээ байгаа тийм ээ. Наран цэцгийн тос. За наран цэцгийн тосноос бүгдээрээ наран цэцгийн тос. За наран цэцгийн тосноос бүгдээрээ хоёр цааны албаар хоёрыг хийн. За ингээд би хийгээд бэлтцсэн байна. Хоёр цааны халбаг наран цэцгийн тос. За тэгэнгүүтээ бүгдээрээ авокадоны тос. За авокадоны тос авахгүй бол бүгдээр оливын тос хэрэглэж байгаа. Оливын тос хэрэглэж олон өөр ямар тоснууд байна тэднээс хийгээд за авокадоны маань тос бол маш сайн чийгшүүлж өгөн дээрэс нь бол уург болон омега өндөртэй. Тэгэхээр үсийг маань бол маш сайн чийгшүүлж өгөх нэ. За дээрэс нь бүгдээрээ авокадоныхоо ойлоос бүгдээрээ 3 цааны албаг хийсэн байна. За энэ ингээд 3 цааны албаг 1 2 3. За наран цэцгээс 2-ыг хийсэн, авокадоноос 3-ыг хийсэн гэсэн үг. За дараагийн бүгдээрээ энэ хахабаа хоёул. За энэ болохоор маш сайн үсийг маань арьс болон үсийг маань чийгшүүлж өгдөг. За энэ бол үсэнд маш сайн тохиромжтой тос байгаа. За энэ хохобоо хоёул. За бүгдээрээ яг хийгээд хэрэглээд үзэхээр аяндаа үүд үн харагдан. За хохобоо хоёулаасаа бүгдээрээ бас бүгдээрээ 3 цааны албаг 1 2 3 гэх. За ингээд бүгдээрээ энэ тоснуудаа хооронд нь хайлнаа. За тоснууд маань хоорондоо сайхан хайлтчихна. За ингээд тоснуудаа бүгдээрээ хоорондоо хайлтсан. За нэмэлтээр бүгдээрээ essential oil-удаа хийн. За essential oil бүгдээрээ гоё одоо хуухаа амраа тийм ээ гоё үнэртэй болгоё гэвэл lavender essential oil гэж болно. За та бүхэн маань ямар essential oil байна? Гоё үнэртэй амраагаар тийм ээ эднээсээ 5 туслыг хийчээ. За тэгээ бүгдээрээ хуугаа цэвэрлэх, хуухаа эрүүлжүүлэх тийм ээ. Хуугаа цэвэрлэх, өсний дээр угт хууханд байгаа тэр нэм бактерийг устгах зорилгоор peppermint essential oil байвал бүр сайн. Peppermint essential oil маань болохоор ерөнхийдөө бол маш сайн нарийн бүтцтэй, өсийг ургуулах нарийн бүтцтэй байдаг. Тэгэхээр peppermint essential oil бол маш сайн. Ерөнхийдөө өсийг ургуулах, гэлтгонуулах зорилгоор бол сонгоны хандыг бас ашигладаг. Сонгоныг одоо гисэрдэд тийм үү, сквал хөвчөөч юм уу шүүсийг гаргаж аваад хуухандаа түрхдэг. Тийм ээ би анх одоо тэр аргыг тушиж үзчихсэн. Гэхдээ тэр арга надад
Ус бол үнэхээр гоё болдог. За унахаа болдог. Дээрээс нь ус гэлтгондаг. Гэхдээ нүд хорсдог. Цанганы агент тийм ээ нүд хорсдог. Үснээс эвгүй үнэртдэг. Тийм сул талтай. Тэгэхээр бүгдээрээ тэрийг орлуулад peppermint тийм ээ. Маш их peppermintтэй шампунууд байдаг. Ягаад гэвэл шампунууд байдаг гэхээр бүгдээрээ үсний уганд одоо шингэж үсийг сайн ургуулдаг үйлчлэгтэй болохоор тийм шампунууд гаргадаг байх нэ. За тэгэхээр би үснийхээ угийг ерөнхийдөө үсний маань уг бохирцсноос одоо үсний нүхэнд маш их одоо угтсан арьс тийм ээ, ням бактери орсноос болж бидний ус одоо ямар нэгэн шинжил авч чадахгүй энэ маань ерөнхийдөө хаагддаг. Тэр нүх маань боогддог учраас усны угаа авч цэвэрлж явах хэрэгтэй. За тэгэхээр бүгдээрээ би одоо өгт байгаа энэ цайны модны тосноос 5 туслаг хийчихье. За ингээд бүгдээрээ хийгээд бэлэн боллоо. За тэнгууд бүгдээрээ бүлээ усан сайн. За энэ ингээд зүгээр халан буцалсан халуус. За энэ дотор тосоо хийгээд тосмоос яхан бүлээ болтол бүгдээрээ ингээд хийгээд сойрч. За буцалж байгаа ус нээж болохгүй шүү. Яагтгүй буцалж байгаа ус хэтэрхий өндөр температурт бидний тосны маань шинж тэмдэг тийм ээ. Халуун аргаар одоо хүүтэн аргаар нээж авсан тос cold pressed буюу хүүтэн аргаар нээж авсан тос бол хамгийн сайн халуун аргаар нээж авахд тос өөрийнхөө шинж чанаруудаас өөрийнхөө ашиг тустай шинж чанаруудаас тодорхой хэмжээгээр алдаж эхэлдэг. За тэгэхээр бүгдээрээ ингээд бүлээ усан сайхан хийж байлгаа тосмоос сайхан халуун бүлээн болоод ирнэ. За тэгээ халуун бүлээн болоод ирэнгүүт нь үсэндээ тавиад хуухнаас ахуулаад бүгдээрээ сайхан массаж хий. За ингээд массаж хийгээд үснийхэн доотлын хэсэгт тэргээд хуухаа массажлаа тийм ээ. За ингээд массаж хийгээд халуун алчуураар боож болно. За сайхан халуун алчуураар боогод доотлол нь 20 минут. За тэгээд дээрнээс дээр шүнжэнгөө байж болно. Шүнжэнгөө сайхан ингээд босоод ирэхэд үсч аяндаа тослогдоод нэлээд тостой болсон байна тийм ээ. Чигшлээ авсан байна. Жишээлбэл зогт үзэж байхдаа ч юм уу 1 цаг ч юм уу тэгэхээр суучхад болно. За шүн байвал бүр сайн. За тэгээ өглөө нь босоод бүгдээрээ ус маань нэлээд бас тоснууд учраас тослогтой болсон байгаа тийм ээ. За эхлээ бүгдээрээ ангижуулагчаараа ангижуулаад илүү удаа тосоо авчин. Тэрнийхэн дараа бүгдээрээ сайхан шампунаа хөөсөрлөгч баллонод байгаа шүү дээ. Тэднийг ашиглаад маш сайн хөөсөрлээд үснийхээ одоо хууханд тийм ээ үсэн дээр ингээд хөөснүүдийг тавиад сайхан угаана гэсэн. За ингээ 2 удаа угаахад болно. За энэ бол 1-р арга, 2-р арга нь эхлээ шампунаар маск маань ингээ өглөө босны дараа эхлээ шампунаар угааж болно. За ингээд бүгдээр ингээд сайхан шампуныхаа хөөсөөр ингээд угаачин тийм ээ. За тэнгүүтлээ бүгдээрээ алюминий цуу байгаа тийм ээ. Алюминий цуу байгаа Монголд ч гэсэн байгаа. Алюминий цуу 50%, ус 50% хийгээд за одоо жишээлбэл ийм хэмжээний ус байлаа гэж бодоход энэ бол одоо 100 мл ус байна. За 100 мл усан дээр ахаад 100 мл алюминий цуугаа нэмээд үсээ зайлна гэсэн. Ангижуулагч болгоо зайлаа. Тэгээд бүгдээрээ үр дүнгийн харцгаагаараа тэгээд бүгдээрээ үр дүнгээ хараад энэ бол үнэхээр одоо нэг удаа хэрэгэлсэн бол ахиж хэрэглэмээр тийм ээ бүр ингээд ус маань энэгээр ингээд хэрэглэхгүй байхаар дутагдаад байгаа юм шиг тийм гоё маск болно бүгдээрээ туршаад үзээрэй. Тэгээд гадуур байгаа маскнуудыг бас хэрэглэж болно. Гэхдээ тэд нар бол маш их бас химийн бодистой байгаа. Тэгээд яг өөрсдийн яг энэ өөрийнх нь одоо энэ жимс авокадо жимсний өөрийн тэр шинж чанар өнгө тийм ээ тэр витаминуудын хүсэндээ авна гэдэг маань бол яг тэр чигээ наавна гэдэг нь бол үнэхээр гайхалтай. Тэгээд бүгдээрэнд нь би группийн гишүүдтэй мэйл явуулсан байгаа тийм ээ. Өсч одоо яг юунаас болоод ингээд юунаас болж ундаг вэ гэдэг ингээ өөрөөсөө тодорхойлуулсан байгаа. Тэгэхээр бүгдээрээ өс нь унаад байгаа ч юм уу тийм өс нь одоо өнгөө алдаад байгаа ч юм бол энэ халуун өсний одоо имчилгээний маскыг хэрэглээд үзээрэй. Бүгдээрэнд нь энэ хохопо ойл ч юм уу тийм ээ авокадо ойл байхгүй бол олив ойлыг хэрэглээд за энэ хохопо ойл байхгүй бол арган ойл, марака ойл гэсэн өсөнд маш сайн. Энэ бол урд нь би хэрэглэдэг байсан зүгээр угаасны тагсад бараа ингээд үсэндээ ингээд шүүрчдэг баг зэрэг одоо ингээд үссэн одоо ингээд хүсийгээд байвал тийм ээ. Энэ эдгээр цусыг хэрэглэж болно. Дээрээс нь кастер ойл ч юм уу тийм ээ. Байгуул хэрэглээрээ тэгээ гэртээ байгаа ийм тоснуудыг хэрэглээд надад одоо миний хэлж байгаа зүйлсээс санаа аваад гоё халуун үсний тийм ээ имчилгээний маск хийгээд гоё эрүүл үстэй үсээ сайхан услаад өгөөрэй заяа. За баяртай дараагийн бичлэг хүртэл баяртай. Бүгдээрэнд нь шинэ 7 хоногийн мэндийг ахин хүргэе. Сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайн байцгаана уу? За болроо өнөөдөр та бүхэндээ
өөрийнхөө хэрэгэлдэг серумыг за гэрийн нөхцөлд одоо хэрхэн хийх вэ гэдэг одоо үндсэн тийм ээ үндсэн одоо ерөнхий одоо гол ойлголтыг одоо өгөхөөр одоо ороод ирлээ. За тэгэхээр серум гэдэг маань бол ерөнхийдөө 25 наснаас дээш болоод ирэхээр бидний арьс өөрсдийн уян хатан байдал, тослог чанар, за дээрэс нь одоо коллаген буюу одоо бидний арьсны цавуулаг тийм ээ. Бидний арьсыг толгоор одоо ийм одоо чанга байлгадаг эдгээр одоо зүйлсийг бол алдаад эхэлдэг. За тэгэхээр бүгдээрээ эдгээр өөрсдийн байгалийн энэ чанаруудыг алдахгүй эдгээрийг дэмжиж өгөхийн тулд ийм органик тоснуудыг одоо ашиглаж эдгээр органик тоснууд маань бол бидний арьсын одоо тэдгээр чанаруудын балансыг барьж өгч та дээрээс нь тэдгээрийг одоо дэмжиж өгч бидний өөрсдийн цаанаас байгалийн одоо арьсны тэр гоо сайхныг одоо улам их дэмжиж тийм ээ одоо тусалж өгдөг гэх юм уу та тэгэж өгдөг учраас бүгдээрээ одоо энэ бүтээгдэхүүнүүдийг одоо хэрхэн хийж хэрэглэх вэ гэдгийг би одоо хэлж өгье. За тэгэхээр энэ миний хэрэгэлдэг серум. За оройн серум, шөнө ундахтаа хэрэгэлдэг серум гэж хэлж болно. Шөнийн тосны орон зайд би одоо хэрэгэлдэг. За ингээд арьсанд хурдан шингэдэг тоснуудыг сонгосон. За одоо сая ч гэсэн ингээд тийм ээ түрхчээд ингээд байж. За ингээд эхнийх нь бүгдэнд гэртэн байгаа Монголд аль болох байгаа байх гэж би бодоод за энэ оливын тосыг сонгочлоо. Оливын тос маань маш сайн чийгшүүлж өгнө. За дээрэс нь антиоксидант шин чанартай. За арьсанд шингэхдээ бол дунд зэрэг одоо ерөнхийдөө жоохон уддаг гэсэн үг шүү дээ. Нэг удаан биш ерөнхийдөө жоохон хугацаа ордог гэсэн. Тэгэхдээ та бүхэнд маань одоо роз усан үзмийн тос ч юм уу те помегранатны тос ч юм уу дээрэс нь одоо юу гэдгийг тийм хурдан шингэдэг аргон ойл ч гэдэг юм уу ийм тоснууд байвал бүр сайн. За энэ тоснооц хэрэглэнэ. За гол бүтээгдэхүүн свит алманд ойл. Свит алманд самарны маань тос. За энэ тос маань бол ерөнхийдөө нүүр болон биед зориулсан маш сайн чийгшүүлж, гүн чийгшүүлж дээрээс нь зөөлрүүлэх ийм үйлчлэгээтэй ийм тос байна. За свит алманд ойл үнэхээр гайхалтай гоё. Ерөнхийдөө арьсанд маш хурдан одоо арьсны шингэхдээ бас хурдан за иймэрхүү шингэн мөнгөгүй ийм тоснууд бол шингэн тоснууд бол арьсанд маш сайн шингэж өгдөг. Серум маань бол арьсанд одоо хурдан шингэдэг байх хэрэгтэй. За дээрэс нь нэмэлтээр бүгдээрээ юу яа тийм ээ хөгшрөлтийн эсрэг за 100% веган за ийм E витамин тосоо нэмж өгнө. За мэдээж бүгдээрээ үнэр тийм ээ оруулахын тулд за энэ жишээлбэл лавандер ойл за энэ бомианта пентон ойл байна. За дээрэс нь жасмин за дээрэс нь сарны үнэртэй би бол өөрийнхөө жасмин үнэртэй нэсэн ингээд төрхсний дараа бол гээл түрхэл сууж хагаад ингээд нөгөөнөөс нэх гоё жасмин үнэртэй нэг тийм тасаг газар очсон юм шиг тийм ээ тийм талбайд нь очсон юм шиг тийм гоё мэдрэмж төрдөг. За дээрэс нь хэрвээ таны арьс ямар нэгэн байдлаар одоо батг гардаг ч юм уу тийм ээ бохирдоод идэх ч юм уу тийм бол бүгдээрээ цайны модны тос бол за батхны хэсэг айгүй сайн үйлчлэг үзүүлдэг учраас 3 туслыг ч юм уу тийм ээ 5 туслыг за нүүнээр үлдэх бүтээгдэхүүн учраас би та нарт essential тосыг нэгдээ 3-аас дээш туслыг бол хэрэглэхгүй байхыг зөвлөе. Яг мэрэгжлийн төвшөнд бол энэ бол маш бага хэрэглэгддэг essential oil гэдэг бол тэгж хамаагүй хэрэглэдэггүй. Ялангуяа нүүн дээр үлдэх бүтээгдэхүүн за дээрэс нь одоо жирэмсэн нэгжүүд их болон хүүхдүүд тийм ээ эдгээрт бол маш багаар хэрэглэгддэг. За энэний талаар дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл бол надтай товын чадраа холбогдорой. Энэ бол миний хийж байгаа бүтээгдэхүүнүүд бол одоо өөртөө хийх DIY тийм ээ DIY өөртөө хийх энэ аргуудыг оролцуулснаас гадна эдгээрэг бол яг нөгөө нэг мэрэгжлийн төвшөнд тийм ээ мэрэгжлийн төвшөнд ингээд бүтээл одоо мэрэгжлийн төвшөнд ном тийм ээ сургалтуудтай харьцуулаад ингээд өгж байгаа зөвлөгөөнүүд учраас илүү нарийн мэрэгжлийн төвшөнд мэдээллүүдээ авъя бүр ингээд яг би энэ гоо сайхны бүтээгдэхүүн ингээд хийгээд гэрээхэндээ хэрэглээд ингээд цаашаа ингээд явмаар байна гэж байгаа хүмүүс бол яг иймэрхүү нарийн ширийн зүйлсийн мэдээллийг бол мэйл хаягаараа ч юм уу те эдгээрээс бол авч холбогдож болно. Би аль болох мэдээлэл өөрөө мэдэхгүй ч байсан ч гэсэн тийм ээ. Энд ингээ асуусан юм чи ингээд ийм байд юм бэ шүү, тэгдэм бэ шүү гэд нэг нэгнээс суралцж болно бүгдээрээ. За ингээ олон юм яриад явах.
Зогсоо инэ. За. Свит алманд ойлоос 15 тусал. За ямар савыг сонгох вэ? За би энэ савыг сонгочих. Яагтгүй энэ сав маань бол за ингээд энэ сав гэснээс надад ийм хөөрхөн ийм хөөрхөн ийм савнууд байдаг. Ийм багц. Ингээд энэ дотор янз бүрийн төрлийн ийм савнууд ингээд байдаг. Ийм хөөрхөн багцтай болсон. Тэгээд энэ маань бас нэг хөөрхөн юм юу вэ гэхээр ингээд ямар бүтээгдэхүүн хийсэн бэ? Та тэгээд тэрийг ингээд бичээд одоо ингээд бэлэн юм цаасад энийг ингээд дээр наачин тийм ээ. За тун сонирхолтой. За энээсээ би 15 мл хийлээ. 15 мл. За ерөнхийдөө за та бүхэн маань хэрэг жишээлбэл 15 мл бол 10 туслыг ч юм уу тийм ээ. За ингээд 10 туслыг хийлээ. Та бүхэн маань өөрсдөж байгаа савны хэмжээ тэгээд хэр удаан хэрэглэхийн тэр болгоноос харж агаад өөрсдөө хэмжээ юу яагаад аваараа за хийгээд аваараа. За жишээлбэл би одоо энд олив ойл алманд ойлосоо 50% хийчихэж байгаа гэсэн. 10 туслыг. За ингээ 10 туслыг хийчлээ. За тэнгуүтлээ И витаминаас 5 туслыг хий. За бүр нарийн одоо жишээлбэл та бүтээгдэхүүнүүдэд илүү нарийн болгоод тийм ээ яг мэрэгжлийн төвшөнд болгоод хийх хэрэг хэмжээтэй орох юм. Яаж ямар нарийн цус авдаг гэдгийг мэдхийг хүсвэл би түрүү хэлсэн тийм ээ. Хоёрын чадвараар холбогдорой. За ингээд энэ хоёр бүтээгдэхүүн маань бэлэн болчлоо. За дээрэс нь би гоё ямар үнээр оруулах вэ тийм ээ. За минийх бол жасмины үнэртэй роз. За роз сарны үнээр оруулж. Тэг харагдаж байна бүгдээнд нь. За ерөнхийдөө би багаар найруулсан. Яагаад гэвэл надад бол байгаа учраас тэгтээ ингээ найруулсан байхад бол хүмүүс юу энийг ч авъя л да тэгэхэлтэй юу яа л да гэл ингээ сүүлийн үед бол тэгээд байдаг. Тэгэхээр ингээ савтаа нөхчгöd бол зүгээр туршилтын зурмаар ч юм уу тэгээд ингээ өчгөр нөгөө хүмүүс ямар гоё зөөлх юм бэ? Чиний бүтээгдэхүүнүүд чинь ямар гоё тийм зөөлх юм бэ? Энэ ингээд хүргэлээд байвал муузан сурчих юм шүү гэж ингээд зарим нь тиймэрхүү зөвлөсөд бас гарч байгаа. За ингээд нэрээ сайхан хутгачнаа. Би маш байгаад бэлдсэн шүү манайхаа. Яагтгүй л энэ одоо харж байна тийм ээ. Яагтгүй л одоо бүгдээрээ энэ туснаас өглөө оройд эргэж олно. Өглөөдөө 5 тусал, оройдоо 5 туслыг сайхан арьсан дээрээ түрхэд массаж хийж болно. За сайхан ингээ массажж ус болно. Яагтгүй свит алманд ойлно массажин тус их сайн зогцдог. Сайхан арьсан массажлаад өгөх тусан бас их сайн. За ингээ серум маань бэлэн болчихлоо. За энэ дээр бүгдээрээ шөнийн серумч гэдэг юм уу тийм ээ. За энэ бичгийг наач. Хуулж байгаа. За ингээд хинжээгээр хийвэл болно. 50% тай энэ хоёр үндсэн тос маань бол basic буюу одоо ерөнхийдөө гол орчны маань бүрдүүлж байгаа зүйлс гэсэн. За энэс илүү гой тоснууд гой бүр ингээд маш үнэтэй зарагддаг серумуудыг бас хийж болно. За энд бол маш нарийн тоснууд ордог учраас за ерөнхийдөө би голыг хэлж өгч байгаа шүү. За тэгэхээр энэ бол нэмэлт бүтээгдэхүүнээр явна. Хөшөлтийн эсрэг одоо серум чинь хөшөлтийн эсрэг болчих гинэ гэсэн үг. За тэгээд essential oil-ууд бас нэмэлт хэлбэрээр явна. Одоо батхтаа бол батхыг арилгана гэж яг хэлэхгүй. Ерөнхийдөө бол таны өвчлөлийг одоо ахиж өвчлөөдүүлэхгүй байх тийм ээ. Багасгах дээрээс нь одоо хөшөлтийн байдлыг удаашруулах гэх зэрэг үйлчлэгийг бол үзүүлнэ. Да тэрнээс бол гоо сайхны бүтээгдэхүүнүүд ингээд 100% арилгана, бүр талилгана, гөлийлгэн ялангуяа органик гоо сайхны бүтээгдэхүүнүүдэд бол яг тийм гэж одоо зөвлөхгүй байна. Таны арьсны яг одоо байгаа байдлыг хадгалахад туслах. Тэгээд одоо хөшөлтийн одоо удаашруулах гэх мэт үйлчлэг үзэн. За ингээ essential тусамд гоё үнээр оруулаад дээрээс нь батхтаа бол жоохон хэмээд эдгээрээ чинь ингээ бага одоо багасгах тийм үйлчлэгтэй ийм серум маань ерөнхийдөө ингээд бэлэн болчлоо гэсэн үг. За ингээ бүгдээрээ гоё серумтай болчлоо. Сонирхолтой байгааз энэ серумууд маань ерөнхийдөө серум гэдэг маань бол тэгэхээр маш үнэтэй зарагддаг. Яагаад гэвэл энэ маань бол одоо маш үнэтэй бүтээгдэхүүнүүдэд одоо оролцдог. Тэгэхээр бүгдээрээ серум аа юм
хямд төсөр байдлаар тийм ээ ингээ хийж болж байна. За дээрэс нь органик гоо сайхны бүтээгдэхүүн хийхээр дурлагсад групптэй идэвхтэй байгаа хүмүүстээ бол маш их баярлалаа. Өөртөө гоё шин юм сураад тэр дунд харж байхад ингээд шин юмаа бүр ингээд сурах гад ингээд бүр ингээ байж удаа тийм ээ ингээ бүтээгдэхүүн ягаа тэгээд тэрийг ингээ бүтээгдэхүүнээ ингээ өөрсдөд дээрээ аваад туршиж хийж үзээ гэр бүлийнхэндээ хэрэглүүлээд хүүхдтэй ялангуяа органик гоо сайхны бүтээгдэхүүн хүүхэд жирэмсэн эхчүүд за тэгээд дээрэс нь эмэгтэйчүүд төрсний дараа бол маш их одоо хэрэгэлдэг яагаад гэвэл энэ маань л илүү одоо эрүүл юм аа гэдгийг яг тухайн мөчүүдэд бол ингээ хэрэглээд үзээд мэдэрсэн учраас тийм ээ за ингээд бүгдээрээ гоо сайхны юмнуудыг хийгээд хэрэглээд ээж болох нэ за тэгээд бүгдээрээ органик гоо сайхан хийхээр дурлагсаж групптэй идэвхтэй байгаараа тэмнэр би байнга хийж байгаа зүйлсээ оруулж байгаа. Тэгэхээр дараагийн дугаар хүртэл баярлалаа. Сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайн байцгаана уу? За, болроо өнөөдөр та бүхэндээ өөрийнхөө хэрэгэлдэг серумыг за гэрийн нөхцөлд одоо хэрхэн хийх вэ гэдэг одоо үндсэн тийм ээ үндсэн одоо ерөнхий одоо гол ойлголтыг одоо өгөхөөр одоо ороод ирлээ. За тэгэхээр серум гэдэг маань бол ерөнхийдөө 25 наснаас дээш болоод ирэхээр бидний арьс өөрсдийн уян хатан байдал, тослог чанар, за дээрэс нь одоо коллаген буюу одоо бидний арьсны цавуулга тийм ээ. Бидний арьсыг толгоор одоо ийм одоо чанга байлгадаг эдгээр одоо зүйлсийг бол алдаад эхэлдэг. За тэгэхээр бүгдээрээ эдгээр өөрсдийн байгалийн энэ чанаруудыг алдахгүй эдгээрийг дэмжиж өгөхийн тулд ийм органик тоснуудыг одоо ашиглаж эдгээр органик тоснууд маань бол бидний арьсын одоо тэдгээр чанаруудын балансыг барьж өгч дээрээс нь эдгээрийг одоо дэмжиж өгч бидний өөрсдийн цаанаас байгалийн одоо арьсны тэр гоо сайхныг одоо улам их дэмжиж тийм ээ одоо тусалж өгдөг гэх юм уу та тэгэж өгдөг учраас бүгдээрээ одоо энэ бүтээгдэхүүнүүдийг одоо хэрхэн хийж хэрэглэх вэ гэдгийг би одоо хэлж өгье. За тэгэхээр энэ миний хэрэгэлдэг серум. За оройн серум, шөнө ундахтаа хэрэгэлдэг серум гэж хэлж болно. Шөнийн тосны орон зайдаа би одоо хэрэгэлдэг. За ингээд арьсанд хурдан шингэдэг тоснуудыг сонгосон. За одоо сая ч гэсэн ингээд тийм ээ түрхчээд ингээд байж байна. За ингээд эхнийх нь бүгдэнд гэртэн байгаа Монголд аль болох байгаа байх гэж би бодоод за энэ оливын тосыг сонгочлоо. Оливын тос маань маш сайн чийгшүүлж өгнө. За дээрэс нь антиоксидант шин чанартай. За арьсанд шингэхдээ бол дунд зэрэг одоо ерөнхийдөө жоохон уддаг гэсэн үг шүү дээ. Нэг удаан биш ерөнхийдөө жоохон хугацаа ордог гэсэн. Тэгэхдээ та бүхэнд маань одоо роз усан үзмийн тос ч юм уу те помегранатны тос ч юм уу дээрэс нь одоо юу гэдгийг тийм хурдан шингэдэг аргон ойл ч гэдэг юм уу ийм тоснууд байвал бүр сайн. За энэ тоснооц хэрэглэнэ. За гол бүтээгдэхүүн нь свит алманд ойл. Свит алманд самарны маань тос. За энэ тос маань бол ерөнхийдөө нүүр болон биед зориулсан маш сайн чийгшүүлж, гүн чийгшүүлж дээрээс нь зөөлүүлэх ийм үйлчлэгээтэй ийм тос байна. За свит алманд ойл үнэхээр гайхалтай гоё. Ерөнхийдөө арьсанд маш хурдан одоо арьсны шингэхдээ бас хурдан за иймэрхүү шингэн өнгөгүй ийм тоснууд бол шингэн тоснууд бол арьсанд маш сайн шингэж өгдөг. Серум маань бол арьсанд одоо хурдан шингэдэг байх хэрэгтэй. За дээрс нэмэлтээр бүгдээрээ юу яа тийм ээ хөгшрөлтийн эсрэг за 100% веган за ийм И витамин тосоо нэмж өгнө. За мэдээж бүгдээрээ үнэр тийм ээ оруулахын тулд за энэ жишээлбэл лавандер ойл, за энэ бурмын амта пентон ойл байна. За дээрээс нь жасмин, за дээрээс нь сарны үнэртэй би бол өөрийнхөө жасмин үнэртэй эсэ ингээд төрхсний дараа бол гээл түрхэл сууж хагаад ингээд нөгөөнөөс нэх гоё жасмин үнэртэй нэг тийм тансаг газар очсон юм шиг тийм ээ тийм талбайд нь очсон юм шиг тийм гоё мэдрэмж төрдөг. За дээрээс нь хэрвээ таны арьс ямар нэгэн байдлаар одоо батг гардаг ч юм уу тийм ээ бохирдоод дэдэг ч юм уу тийм бол бүгдээрээ цайны модны тос бол за батхны хэсэг айгүй сайн үйлчлэг үзүүлдэг учраас 3 туслыг ч юм уу тийм ээ 5 туслыгч за нүүнээр үлдэх бүтээгдэхүүн учраас би та нарт essential тосыг нэгдээ 3-аас дээш туслыг бол хэрэглэхгүй байхыг зөвлөе. Яг мэрэгжлийн
төвшөнд бол энэ бол маш бага хэрэглэгддэг essential oil гэдэг бол тэгж хамаагүй хэрэглэдэггүй. Ялангуяа нүүн дээр үлдэх бүтээгдэхүүн. За дээрэс нь одоо жирэмсэн нэгжүүд их болон хүүхдүүд тийм эдгээрт бол маш багаар хэрэглэгддэг. За энэний талаар дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл бол надтай товын чадраа холбогдорой. Энэ бол миний хийж байгаа бүтээгдэхүүнүүд бол одоо өөртөө хийх DIY тийм ээ. DIY өөртөө хийх энэ аргуудыг оролцуулснаас гадна эдгээрэг бол яг нөгөө нэг мэрэгжлийн төвшөнд тийм ээ мэрэгжлийн төвшөнд ингээд бүтээл одоо мэрэгжлийн төвшөнд ном тийм ээ сургалтуудтай харьцуулаад ингээд өгж байгаа зөвлөгөөнүүд учраас илүү нарийн мэрэгжлийн төвшөнд мэдээллүүдээ авъя бүр ингээд яг би энэ гоо сайхны бүтээгдэхүүн ингээд хийгээд гэрийнхандаа хэрэглээд ингээд цаашаа ингээд явмаар байна гэж байгаа хүмүүс бол яг иймэрхүү нарийн ширийн зүйлсийг мэдээллийг бол мэйл хаягаараа ч юм уу те эдгээрээс бол авч холбогдож болно. Би аль болох мэдээлэл өөрөө мэдэхгүй жийсэн ч гэсэн тийм ээ. Энд ингээ асуусан юм чи ингээд ийм юм байд юм бэ шүү, тэгдэм бэ шүү гэд нэг нэгнээс суралцж болно бүгдээрээ. За ингээ олон юм яриад явах. Тасааийнэ. За. Свит алманд ойлоос 15 тусал. За ямар савыг сонгох вэ? За би энэ савыг сонгочих. Ягдгүй энэ сав маань бол за ингээд энэ сав гэснээс надад ийм хөөрхөн ийм хөөрхөн ийм самнууд байдаг. Ийм багц. Ингээд энэ дотор янз бүрийн төрлийн ийм самнууд ингээд байдаг. Ийм хөөрхөн багцтай болсон. Тэгээд энэ маань бас нэг хөөрхөн юм юу вэ гэхээр ингээд ямар бүтээгдэхүүн хийсэн бэ? Та тэгээд тэрийг ингээд бичээд одоо ингээд бэлэн юм цаас гэдэг энийг ингээд дээр наачин тийм ээ. За тун сонирхолтой. За энээсээ би 15 мл хийлээ. 15 мл. За ерөнхийдөө за та бүхэн маань хэрэг жишээлбэл 15 мл бол 10 туслаг ч юм уу тийм ээ. За ингээд 10 туслаг хийлээ. Та бүхэн маань өөрсдөж байгаа самны хэмжээ тэгээд хэр удаан хэрэглэхийн тэр болгоноос харж агаад өөрсдөө хэмжээ юу яагаад аваа за хийгээд аваа. За жишээлбэл би одоо энд олив ойл алманд ойлосоо 50% хийчихэж байгаа гэсэн. 10 туслыг. За ингээ 10 туслыг хийчлээ. За тэнгуүтлээ И витаминаас 5 туслыг хий. За бүр нарийн одоо жишээлбэл одоо та бүтээгдэхүүнүүдээ илүү нарийн болгоод тийм ээ яг мэрэгжлийн төвшөнд болгоод хийх хэрэг хэмжээтэй орох юм. Яаж ямар нарийн зүйлс авдаг гэдгийг мэдхийг хүсвэл би түрүүн хэлсэн тийм ээ. Хоёрын чадвараар холбогдорой. За ингээд энэ хоёр бүтээгдэхүүн маань бэлэн болчлоо. За дээрэс нь би гоё ямар үнээр оруулах вэ тийм ээ. За минийх бол жасмины үнэртэй роз. За роз сарны үнээр оруулж. Тэг харагдаж байна бүгдэнд нь. За ерөнхийдөө би багаар найруулсан. Яагаад гэвэл надад бол байгаа учраас тэгтээ ингээд найруулсан байхад бол хүмүүс юу энийг чи авъя л да тэгэлтэй юу яа л да гэл ингээд сүүлийн үед бол тэгээд байдаг. Тэгэхээр ингээд савтаа нөхчгöd бол зүгээр туршилтын зурмаар ч юм уу тэгээд ингээд өчгөр нөгөө хүмүүс ямар гой зөөлх юм бэ? Чиний бүтээгдэхүүнүүд чинь ямар гой тийм зөөлх юм бэ? Энэ ингээд хүргэлээд байвал муу зан сурчих юм шүү гэж ингээд зарим нь тиймэрхүү зөвлөсөд бас гарч байгаа. За ингээд нэрээ сайн хогтгочнаа. Би маш багаар бэлдсэн шүү манайхаа. Яагтгүй л энэ одоо харж байна тийм ээ. Яагтгүй л одоо бүгдээрээ энэ туснаас өглөө оройд эргэж олно. Өглөөдөө 5 тусал, оройдоо 5 туслыг сайхан арьсан дээрээ түрхэд массаж хийж болно. За сайхан ингээд массажж ус болно. Яагтгүй свит алманд ойл нь массажинд бас их сайн зогцдог. Сайхан арьсаа массажлаад өгөх тусам бас их сайн. За ингээд серум маань бэлэн болчихлоо. За энэ дээр бүгдээрээ шөнийн серумч гэдэг юм уу тийм ээ. За энэ бичгээ наач. Хуулж байгаа. За ингээд хинжээгээр хийвэл болно. 50% тай энэ хоёр үндсэн тос маань бол basic буюу одоо ерөнхийдөө гол орчсон маань бүрдүүлж байгаа зүйлс гэсэн. За энэс илүү гой тоснууд гой бүр ингээд маш үнэтэй зарагддаг серумуудыг бас хийж болно. За энд бол маш нарийн тоснууд ордог учраас за ерөнхийдөө би голыг хэлж өгч байгаа шүү. За тэгэхээр энэ бол нэмэлт бүтээгдэхүүнээр явна.
хөгшөлтийн эсрэг одоо серум чинь хөгшөлтийн эсрэг болчихж байна гэсэн үг. За тэгээд essential oil-ууд бас нэмэлт хэлбэрээр явна. Одоо батхтаа бол батхыг арилгана гэж яг хэлэхгүй. Ерөнхийдөө бол таны өвчлөлийг одоо ахиж өвчлөөдүүлэхгүй байх тийм ээ. Багасгах, дээрэс нь одоо хөгшөлтийн байдлыг удаашруулах гэх зэрэг үйлчлэгийг бол үзүүлнэ. Да тэрнээс бол гоо сайхны бүтээгдэхүүнүүд ингээд 100% арилгана, бүр талилгана, гөлийлгэн ялангуяа органик гоо сайхны бүтээгдэхүүнүүдэд бол яг тийм гэж одоо зөвлөхгүй байна. Таны арсны яг одоо байгаа байдлыг одоо хадгалахад туслах, тэгээд одоо хөгшөлтийн одоо удаашруулах гэх мэт үйлчлэг үзэн. За ингээд essential тусамд гоё үнээр оруулаад дээрэс нь одоо батхтаа бол жоохон хэмээд эдгээрээ чинь ингээд бага одоо багасгах тийм үйлчлэгээд ийм серум маань ерөнхийдөө ингээд бэлэн болчлоо гэсэн үг. За ингээд бүгдээрээ гоё серумтай болчлоо, сонирхолтой байгааз. Энэ серумууд маань ерөнхийдөө серум гэдэг маань бол тэгэхээр маш үнэтэй зарагддаг. Яагаад гэвэл энэ маань бол одоо маш үнэтэй бүтээгдэхүүнүүдэд одоо оролцдог. Тэгэхээр бүгдээрээ серум маань хямд төсөр байдлаар тийм ээ ингээ хийлж болж байна. За дээрэс нь органик гоо сайхны бүтээгдэхүүн хийхээр дурлагсад групптэй идэвхтэй байгаа хүмүүстээ бол маш их баярлалаа. Өөртөө гоё шин юм сураад тэгээ тэр донд харж байхад ингээд шин юмаа бүр ингээд сурах гад ингээд бүр ингээд байж удаа тийм ээ ингээд бүтээгдэхүүн яхаа тэгээ тэрийг ингээд бүтээгдэхүүнээ ингээд өөрсдөд дээрээ аваад туршиж хийж үзээ гэр бүлийнхэндээ хэрэглүүлээд хүүхдтэй ялангуяа органик гоо сайхны бүтээгдэхүүн хүүхэд жирэмсэн эхчүүд за тэгээ дээрэс нь эмэгтэйчүүд төрсний дараа бол маш их одоо хэрэгэлдэг. Яагаад гэвэл энэ маань л илүү одоо эрүүл юм аа гэдгийг яг тухайн мөчүүдэд бол ингээд хэрэглээд үзээд мэдэрсэн учраас тийм ээ. За ингээд бүгдээрээ гоо сайхныхаа юмнуудыг хийгээд хэрэглээд ээж болох нэ. За тэгээд бүгдээрээ органик гоо сайхан хийхээр дурлагсад групптэй идэвхтэй байгаараа тэндэр би байнга хийж байгаа зүйлсээ оруулж байгаа. Тэгэхээр дараагийн дугаар хүртэл баярлалаа. Сайн байцгаана уу? Бүгдэд нь энэ өглөөний мэндийг хүргэе. Энэ орой мэндийг хүргэе. За малраанууд та бүхэндээ алааны жуус тийм ээ. Алааны жуусыг хэрхэн гоо сайхантай хэрэглэх. За 100-аас маань ямар ашиг тустай байдгийг. За тэгээд бүгдээрээ хэрхэн тоник хийх, нүүр цэвэрлэгч хийх, өдөр тутамдаа хэрхэн ашиглах мэдээллүүдийг бүр ороод ирлээ. За сонсогдож байна уу? Энд онгоц нисээд хажуугаар машинуудын дуу чимээ ихтэй байна. Аргагүй их хот юм да тийм ээ. Их хотын өглөө болохоор жоохон дуу чимээтэй байж магадгүй уучлаарай. За ихтэй сонсогдож байгаа гэдэгт найдаж байна. За тэгэхээр алавера маань ерөнхийдөө арсыг маш сайн чийгшүүлж өгнө. Дээрээс нь одоо ямар нэгэн арсны асуудалтай тийм ээ батгахтай, тослогтой ч юм уу батг гардаг, тослог ихтэй дээрээс нь одоо ямар нэгэн байдлаар арсны баланс алдагддаг тийм ээ. Нэг бол тослогжоод байдаг, нэг бол ингээд гилтаагаад байдаг ч юм уу үдээс хойш тийм байвал арсны одоо балансыг тэнцвэржүүлдэг гайхалтай эдэм. За тэгэхээр бүгдээрээ эхний удаадаа бол алавераг за энэ алавераг бол одоо би хот фудсээс авсан. За хот фудсээс $7 орчмоор авсан. За яагаад авсан бэ гэхээр урд нь би бол та бүхэнд мэдчихсэн тийм ээ сарнаа ус байд ийм савта чигшүүлэгчийг ашигладаг байсан. За энэ чигшүүлэгчээ би өөрөө юм туршиж үзээд гоо сайхны бүтээгдэхүүнүүд туршиж үзээд ингээд 7 хоногийн дотор дуусчаад байсан. Чигшүүлэгчээ бол нэг $10 орчмоор авдаг байсан. За тэгээд за энэ чигшүүлэгч маань ер нь ингээ хурдан дуусаад байх юм байна. Өөрөө ер нь чигшүүлэгч хийж үзье, удаан ашиглагдах тийм ээ. Хялбар чигшүүлэгч хийж үзье гэж бодоод тэгээд энэ алавера жуусээ хийгээд хэрэглэж үзсэн. Үр дүн нь үнэхээр гайхалтай байсан. Хажууд байгаа хүмүүстэй хэрэглүүлж үзсэн. Миний арьс одоо ямар ч тоонд хэрэглэсэн таталтаад тийм ээ. Орой болохоор л таталтаад гэдэг. Энэ бол үнэхээр үр дүнтэй байна. За яаж хийсэн бэ? За би яг эднэрийг авч байгаа хийнэ гэсэн хүмүүс одоо байгаа учраас би та бүхэндээ бас яаж хийх хэлбэрхан энгийн кивэ аргыг зөвлөгөөг оруулъя. За бүгдээрээ эхний удаадаа алаверыг яаж хэрэглэж болох вэ гэхээр нүүрнийхэн бодгийг арилгаж олно. Энэ бол маш хэлбэр алавероос хүүн чингээж аваад тийм ээ. Хүүн чингээж аваад нүүрнийхэн бодгийг ачаад цэвэрлэж. За энэ бол нэг арга. За хоёр дахь арга нь бүгдээрээ тоник хийнэ. За тоник гэхдээ тоник маань ерөнхийдөө
арсыг чийгшүүлж гүн цэвэрлэх үүрэгтэй байдаг. За тэгэхээр ихэнх тоникууд та өөрсдийнхөө хэрэглэж байгаа тоникийг хараад үзээрэй. За ус 70-80% эзэлсэн байгаа. Дээрээс нь бол алкогол орсон байгаа. За алкогол ерөнхийдөө бол удаан хадгалах, арсыг цэвэрлэх, арсын нэхийг агшаах гэх мэт үүрэгтэйгээр орсон байдаг боловч за бүгдээрээ алкогол нүүндээ хэсэг хугацааны дараа арс маань яах вэ? Мэдээж хуурайшнаа. Хуурайшж арс маань өшөө их бид нэр тоник дүрхээдэг арс маань хуурайшаад байгаа бол таны тоникнд бол ус за зүгээр ус бид нэр дүрхээлээ арс маань чигшүүх болов. За тэгэхээр яг ус тоник хоёр ус алкогол хоёр маань таны тоникнд их хэмжээгээр болох юм бол бас таны арсыг чигшүүлж өгч чадахгүй нэ. Ялангуяа алкогол бол таны арсыг хуурайшуулах нэ гэдгийг бас мэдээд авчаарай. За бүгдээрээ алаа бариад жүүснээсээ одоо би жишээлбэл 40 мл тийм ээ 40 мл тоник яг юм бол алаа бариагаас 20 г-ыг хийн яг 50%. За ингээ 20 г-ыг хийсэн тийм ээ. За 20 г-ыг хийчлээ. За тэгээ одоо бүгдээрээ усаа хийнэ. 20 г усаа хийнэ. Ям буцсан ус гэж бодож шүү манайхаа. Би гадаа байгаа учраас ус авчаагүй байх. Усаа мартаж гардаг. За тэнгуут хилээд өгч 20% дээрээ ахаад 40% болтол нь 50% гэсэн үг шүү дээ. Усаа хийнэ. Тэр нь буцсан ус гэж олно. Цэвэр уудаг ус гэж болно. За ингээ усаа хийгээд 40% болоод ирэнгүүт нь за би өөрөختөөрөө бол vegetable гэлцрийн тийм ээ нэмсэн. За энэ бол 100% ургамлын гаралтай. Ерөнхийдөө ургамлын гэлцрийн гэдэг маань ерөнхийдөө тоос тухайн ургамлынхын тоос тийм ээ. Дээрээс нь ус за давсны нэгдэл гэж хэлж болно. Энэ бол арсыг маш сайн гүнзгийшүүл. Дээрээс нь маш удаан хадгалагаар бол давуу талтай. За энэ vegetable гэлцрийнээсээ би нэг 10 туслыг тийм ээ. За ойролцоогоор 10 г ч байсан болно. 10 мл ч байсан болно. Нийлээд одоо 50 мл болно гэсэн үг шүү дээ таны бүтээгдэхүүн маань. За ингээд сайхан нэмээд өгнө. За харагдаж байна уу тийм ээ. За ингээд нэмээд ерөнхийдөө энэ бүтээгдэхүүн маань бол ус, алаа гэл за vegetable гэлцрийн энэ гурван маань нэгдэл болж байгаа гэсэн үг шүү дээ. За ингээд сайхан хутгаад өгөхөд ийм усаараа шингэн болно гэсэн ойлгох байхгүй. Эдгээр бүтээгдэхүүн маань устайгаа холилдоод маш сайхан хутгаад өгнө. Ингээд нэг тийм зууралцсан тийм ээ. Зууралтангуу нэг их тийм зууралтангуу биш гэсэн үстэй бас за би ингээд хутагч энэ дээр ус нэмэгдэн гэсэн үг шүү дээ. Ингээд за ингээд тоник маань нэлэн боллоо. За энд би тоник ингээд хийгээд өдөр тутмынхаа саунд ингээд хийгээд тавьсан. Энийг бол за би одоо баг ийм хэмжээтэй тоникийг бол 2 хоногт хэрэглээд дуусчдаг. Өглөө цацсан, орой цацсан, заримдаа өсөндөө цацсан. За заримдаа ингээд гадуур явж байгаа цацмаа санагдвал ингээд цацчихна тийм ээ. За ингээд тоник юм бол бас энэ тоник бүгдээрээ 7 хоног хадгална. 7-оос илүү хоног ус орсон учраас 7-оос илүү хоног бол хадгалахгүй. За ингээд 7-7 хоногт ингээд багаар хэрэглээд хийгээд байсан ч болно. За тэгэхээр би бол одоо баргалж ийм их гэлтэй болсон. Энэ одоо миний одоо 3-4 сарын хэрэглээ байх гэж бодож чинь тоникны маань. За яагаад 3-4 сар хэрэглээ яг би юм туршиж үзээд бас тийм ээ юм туршиж үзээд бас юмнуудаа хурдан дуусгах гэдэг. За дараагийнх нь бүгдээрээ нүүр цэвэрлэгч хий. За нүүр цэвэрлэгч хийнэ. За хийх хэмжээний маань алаа бараа манаас 50% орно. За энд би 10 мл хийлээ. За ингээ алаа бараа маань орчлоо. За дараа нь бүгдээрээ коконат тас юм. Коконат хийж болно. Оливын тас хийж болно. Коконат тас гэхээр ерөнхийдөө өрөөний температурт бол буцаад өөрийн хайлахгүй тийм ээ. Буцаад зарцмаг байдалд орчих учраас бүгдээрээ ийм шингэн тос сонгоё. Ямар тос вэ та
Алив жишээлбэл Монголд байгаа тийм ээ. За зээлзэгний тоснууд байдаг. За ямар тос сонгомоор та өөрийнхөө арьсан тохирохоор тэр тосоо сонгоно. За ингээд тосоо бас 50% хийн, алавруудаа 50% хийцэн. За ингэнгүүтлээ бүгдээрээ essential тоснуудаа нэмж болно. За ялангуяа нүүрэнд чи их асуудал байгаа бол бүгдээрээ цайны модны essential тос ч юм уу тийм ээ. За одоо жишээлбэл essential тос одоо гой үнэр оруулах гэвэл одоо бүгдээрээ гой бензон ч юм уу эсвэл одоо лавандер ч юм уу тийм ээ эдгээр тоснуудыг хэрэгж болно. За эдгээр тоснууд маань өөртөө хариуцах чанартай учраас заавал одоо алавера маань ч гэсэн өөртөө хариуцах цэвэрлэх чанартай учраас заавал танд одоо цэвэрлэх ямар нэгэн савн ч юм уу тийм ээ тийм зүйл бол хэрэггүй байх нэ. За хэрвээ танд essential тос байхгүй бол лимоноо хичээд лимоноос хичээд за 15-20 туслыг нэмээд өгөөрэй. Юунда нүүр цэвэрлэх чинь дээ. За ингээд сайхан нэмж өгөөд лимоноо хийцэн тийм ээ. За ингээд нэмж өгөөд утгаар. За ингээд сайхан холтол нь хутгах шиг бүгдээрээ. За ингээд холтол нь сайхан хутгаад ийм болчих чинь тийм ээ. За тэнгуут энийг аваа нүүрэндээ. Нүүрэндээ ингээд сайхан түрхээд бэчнэ. Ингээд нүүрнийхаа юу би одоо миний надад бол яг ингээ гарны тос олчлоо баг гэж өнөөдөр гарандаа яг тос түрхээгүй байсан. Гарны тос олчлоо. За тэгээд ингээд сайхан түрхээд за массаж хийгээд үлдсний ингээд нүрээ цэвэрлж байгаа бол арчаад аваарай. За бүгдээрээ массаж хийгээд ингээд сайхан арчаад аав. За лимоны жуусигээд лимон өнөстөн за яг одоо энэ бол оливын тос нэлээ өнөст оливын тос нэлээ өнөстчээ. За эдгээр аргуудыг би аль болохоор Монголд байдаг зүйлсийг сонгоо авч та бүхэндээ хүргэдэг. Тэгэхээр алавера гэлүүд маань солонгос дэлгүүр за дээрэс нь ихтлгүүр ч юм уу тийм ээ. Эдгээрт байна гэд хүмүүс бол авч хэрэглээд ийм байна гэд өшөө ийм бөөрийнхээ савтай байсан ийм байна гэд үзүүлсэн. Тэгэхээр бүгдээрээ олж аваад ингээд хэрэглээрээ ингээд маш хэлбэр аргаар дээрэс нь хямд өртөгтэйгээр тэгсэн мөртлөө байгалийн яг тэр өөрийн чийгшүүлэгч шинж чанарыг тийм ээ байгалийн ямар нэгэн тэр ариутгах шинж чанарыг тэр шим шинжээлтэй шинж чанарыг ямар нэгэн химийн байцгүйгээр шууд ингээ өөртөө аваад хэрэглээд шингээж гинэ гэдэг бол маш сайхан органик боо сайхан бүтээгдэхүүнүүд юм бол давуудаад тэгээд өөрөө хийгээд бүр сонирхолтой тийм ээ. За ингээд та бүхэндээ баярлалаа. Ингээ бүтээгдэхүүнүүдээ хийж үзээд, туршиж үзээд сэтгэлдээ оруулаарай. Дараагийнхаа бичлэгүүдээр улам сонирхолтой тэгээд улам гой хамтдаа бүтээлч тийм гой зүйлсийг оруулах болноо. Баяртай.